Юу яцгаан? 50 да. Юу яцгаан та хоёр. За, одоо ингээд 22 дахь дугаар маань эхэлж байна. Тэгээд өнөөдрийн зочноор манай Тэлмүүнээ ирсэн. Манай сургуулийн аймар царайлаг. Аа. Сургуулийн ганц Ад Нам хашгируулаа. Тэгээд өнөөдөр нөгөө нэг захиа өгсөн штэ. Захиа өгсөн чинь манай Тэлмүүнээ бүр 5 захиа ирсэн гэсэн. Харин надаа Итгэл яриа. Тав цөөх юм билээ. Зарим хүүхд бүр 14 захиа авсан, 17 захиа авсан гэж. Мөнгөн Мөнгөн зүүн зүүн бүр аймар их ирсэн бас. Ар хайрцаг дүүр. Харин. Гэхдээ надад саяны тэр аян бүр аймар их таалагдсан. Тийш захиа авахгүй гээд нэг гуниглаад юм байхгүй л тий. Тийм бас байж болохгүй. Гэхдээ бас баярлалаа. Захиа ихийг авсан гэж бахтаад ах юм Тийм. Захиа бичсэндээ баярлах хэрэгтэй. Аа, нөгөө зориулж бичсэн болохоор. Тэгэхээр тэр аян дахиад зохиолоо зохиовол би бүр аймар их хүн бичнэ гэж бодож байгаа одоо. 12 зохионо үстэй тий. Хоёр дахь жилдээ зохиож байгаа юм би тий. Тийм. Тийм үү? Манай хүмүүс яагаад бичээгүй юм? Өнгөрсөн жил Би хоёр дахь гэж сонссон гурав юм. Дунд сургуульд байхад нэг юм захиа нэг Тийм, дундыг оруулсан юм шиг. Тэгэхээр надад нэг аймар хайрын захиа ирж байсан. Надад хоёрхан ширхэг. Ой, хоёрхан ширхэг. Тэр гэхдээ аймар хөөрхөн байсан. Бүр члаадтай ирж байсан. Дунд ангич тэгээ дараахан байсан болохоор. Надад нэг л ирсэн. Тэлмүүн аймар даруухан. Оо аймар. Ой, та хоёр Аймар даруухан. хоёулахнаа нөгөө нэг хийж байхдаа яг яаж хийсэн та хоёр? Бид хоёр хийгээгүй шүү дээ. Та хоёр хийсэн мэт дээ. Үгүй. Окей. Хийгээгүй. Чи тэгээ надад Тэлмүүнийхээ зургийг хараад байсан чинь нөгөө нэг янзалсан. Энэ дээр. Аа. Аа, хийх. Хийхээс өмнө янзалж байхгүй юу? Аа, би тэгээ та хоёрыг орсон юм байна гэдэг. Тэгээ одоо тэр зургийг ашиглана шүү дээ. Тэлмүүнийд ямар ямар асуулт ирсэн юм? Чам дата юм. Датаг болохоор маш явдаг. Би Яг би сарах гэж. гэж бас миний сим уншихгүй. Яг гурлаа таарна шүү дээ. Би ер нь байнга л датаг байв юм уу? Түмэгээс дандаа гуйлга гуйж явдаг. Цацуулах гоё шүү дээ. Яа, шалгалтандуу дээр өстө муу авсан байлээ шүү. Чи шалгалтууд дээр юм. Йоо, харах хэцгүй. Тамир мамир дээр чинь ёо аймар сайн авсан бүр цагаасаа өмнө бараг 10 20 минутанд хийчихээд өгсөн чинь бүр аймар муу авсан. Ер нь манай анги 11-ийн аймар муу өгсөн юм шиг Би байлээ. тамир дээр хэдэн он авсан? 16. Би 19 авсан шүү дээ. Ёо. Тамир хэдэн оноотой юм? 30. 39. 35 билүү? 39 юм а 39. Маргааш яаж муу авснаа. Би тэг өнөөдөр 30 оноос 16 нөө гэж ингээд бүр хараад байсан. Дээд хэдэг авч байна? Аа, дээд нь 22 22. Мигас. Ингэчээ 22 байсан. Мига 22. Аа. Яг гэхдээ тэрний хөл бөмбөгийнх дээр нь л ялгаагүй. Тэдний бүгд таас цагсныхаа ч гэсэн би л таасан. Харин Би ойлгохгүй мөлий. Тэр сүүлийн нөгөө нэг юм уу байсан шүү. Юу лээ? Бөөх байлуу юу лээ? Аа, нөө аэробик Алхалт билүү. тийм. Гэхдээ тэрэн дээр нь ганц алхаж байсан нь яг тэр эхнийхэн зураг байсан болохоор тэрийг Би тэнэгтээд нэг өөр шал гар мар хөдөлгөж байгаа зургийг дугуйлсан чи хүүхд хажуунаас харснаа юу вэ наа чи ядаж алхаж байгаа зургийг дугуйлаа. Тэгээ иш тэр гэсэн шүү дээ. Тэгээ. Тэр нь зөв байна уу? Зөв. Аа шиг. Нэг он ажилтгаа. Тэгэхээр тэр шалгалтнууд дээр ер нь одоогийн өгсөн шалгалтан дээр муу авсан Муу авбал сайн. Зүгээр гэсэн заяа. Тэгээ дараагийн шалгалтан дээр энээс дээшээ гарах хэрэгтэй гэсэн. Харин тэг 12 сард авна гэсэн тий. Харин Тэрэн дээр алнаа. Би газар зүйн энэ тэрийг зүгээр шууд эхний 15 минутанд нийчээд шууд өхөөс санаа зовоод 20 минут хүртэл За бас яриач тий бэ гэж. Тэр эхний 40 секундэд 40 болцсон шүү дээ англи хэл дээр. Бараг тааш тусаг багтана. Би бүр яг англи хэл дээр яагаад ч юм шалгалт өгөхөөр нойр хүрээд байгаа байхгүй юу? Тэгээ тэр өдөр ч гэсэн бүр ингээ аймар ядарсан байсан юм. Тэгээ би ингээд би хамгийн урд сууж байсан байхгүй юу? Тэгсэн чинь Түмээ ингээ хойно сууж байсан. Тэгээ албаар Түмээтэй байраа солиод Түмээ хоёулаа байраа сольчихъё гээд. Тэгээд хамгийн ард суугаангуутаа бараг 40 70 40 Багш чи тэгээ юм хэлэхгүй юу? Хэлээгүй. Хэлэх ёсгүй. Танайд хэн багш явдаг? Жаргал багш уу? Жаргал багш. Англи хэл дээр. Ямар багш вэ? Гоё багш. Манай Орос хэлний багш гэсэн. Тэгээд одоо англи зааж байгаа юм. Манай аав асуухаар та Жаргал багш гэж мэдэхгүй гэхээр аа орос хэлний Жаргал багш үү гэдэг. Нөө одоо орос хэл заахаа больчихсон болохоор. Тэгээ орос хэлний шалгалт малгалт чи хэрэгтэй юм шиг байна шүү дээ. Нөгөө нэг нээх их хүүхэд сурдаггүй, өгдөггүй болохоор бараг нэг таарах уу гэсэн ч гэсэндээ 60 70 өгөнгүү ч гэсэн хойш шууд орос руу яваад ир гэсэн. Вээ. Жаргал багш тэгээ яриад л шүү дээ. Тэгээ орос хэл амархан л та дүрэм зөрчдөггүй. Цөөхөн хэдэн хүүхэдтэй дүрэм зөрчдөггүй л. Гэхдээ дүрэм нь аймар хэцүү байх. Би орос хэл аймар хэцүү. Би л Аймар хэцүү. Аймар Би юу ч ойлгодоггүй байсан. Тэгсэн мөртлөө яаж яваад орос хэлний багш болсон. Би аймар азгүй. Яа. Хоёулаа. Нээрээ тийш Багш нарын баяр дээр. Би нийгмийнх болох гэж байсан чинь Тэмүүжин бид хоёрыг солиод бичсэн юм уу? Тэмүүжин нийгмийнх болгоод намайг орос хэл болгочихсон. Энэ саналаа. Аймар хэцүү байсан. Тэгээ хэдүүлэнгийнх нь багш болж ижил аймар гоё байсан шүү дээ. Аа. Хэзээ ч мартах. Яг анх удаа тийм аймар том хийгээд бас баг сүүлийнхаа удаа аймар донсон. Хэзээ ч мартагдахааргүй өдөр байсан. Тэр багш нарын баяр гоё байсан. Яа, өнөөдөр нийгмийн олон улсын багш нөгөө нэг би ингээл яг одоо арай гайгүй болчихсон заяа. Ингээд өмнө нь ингээд хичээл ягууд за найз нандтай болъё гэх. Надад идэвээс байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө өнөөдөр Отгон ч юм уу багш нь ингээд нөгөө ирмийн алсаар орж байхдаа ингээд Үеийнхэн чинь үерхэд байлаа гээд битгий Гониглаа. сандраад хоцорлоо гэж бодоод битгий шууд үерхээд байгаарай гэж тэгсэн. Зүгээр тэр хүнийгээ таньж мэдчихэж үерх муерх гэж тэгсэн чинь манай анги Манай бид бөөнөр бүжээ. Бүжээ гээл би бүр ямар эвгүй санагдсан гэж бодож байна. Яах вэ гэж. Тэгэл бодсон л даа. Ер нь л гэхдээ хүнтэй үерхмээр санагдсан юм билээ. Ахлах гэт ч орлоо. Тэгээ одоо удахгүй төгслөө шүү дээ гэж одоо. Түлмэнэ найз охинтой те. Гайхгүй. Йоо гайх. Яана. Би өөрөө хүртэл гайхсан шүү дээ. Харин тий. Яана нэр би бүр саяхан л 6 дугаар ангид яаж орноо олон багш нар багш нартай гэсэн чинь нэг мэдсэн чинь 11 дугаар ангид орчлоо. Яа, эр хичээл орсон. Йоо ахлах ангид орсон. Ямар юм чамд? Гоё. Дундаас гоё. Харин дундаас гэтээ 10 дугаар ангийнх нэр комит хийгээд байгаа юм шиг л шүү дээ. Тийм. Тийм. Өнөөдөр Бид нарыг яагаад хэсүүлдэггүй? Харин бид нар ч гэсэн хэсмээр л Тэгээ ангидаа байвал гоё шүү дээ. Тэг ангидаа уг нь амар л. Гэтэ бас өөр ангиар ормоор л. Гэтэ комит хэсгээр ингээ аймар адал явдал юм. Манай анги яаж зурагт тэгээ багш нар орж ирэх болгонд танай анги зурагттай болгооч. Зурагдах юм уу? Зурагдах 2 3 ангийн нэг нь манай анги байхгүй юу? Бусад ангиуд нь бүгд проектор зурагт хийдэг. Тийм тэгээд хичээл ч зааж болохгүй та нар ингээ зурагттай болоо гээл. Бараг ингэ ингэ хоёр давхрын ийшээ анги тийшээ тий. Хоёр давхрын баруун чигээр урагш. Тэгээ танай мөнгө цуглуулад авъя гэж бодож байна. Үгүй ээ. Манай анги уг нь сая нөгөө нэг ангиараа дэлхийн зүүнд илүү өргөд бичиж өгөөд тэгээ бүх хүүхдийнхээ гарын үсгийг зуруулаад манайд одоо ингээд сургууль цөөхөн хэдэн юугүй ангийн нэгэ гээд. Тэгсэн чинь болохгүй боломжгүй гэсэн юм уу яасан юм. Тэгэл явахаа больчихсон л шүү дээ. Уг нь юм бичээл бидний гарын үсгийг авчихсан юм. Ангийн дарга. Ангийн дарга юм лээ. Үрээ. Өөрөө илүү. Үрээ өндөр болцсон юм шүү дээ гэсэн. Тэгээ та нар эднэр бүр аймар гоё ангийн дарга марга гэж ярих юм те. Манайх болохоор шууд түмээр. Үгүй ангийн дарга л гэж ярьдаг шүү дээ. Гэж. Мэдэхгүй. Дарга гэхгүй бол бас эвгүй шүү дээ. Марга гэж тэ дуудаж мууддаггүй юм байна. Түмээр, тумаа ч юм уу. Заримдаа хаантан маантан гээл. Тэр нь юу гэж Бүжээ баг хатан, мөнгө залыг хатан намайг хаан гэж дууддаг заяа. Тэгэл Би гурав Бараг нэг хаант бас байгаад байгаа юм шиг. Танай анги. Бид гурав ихэнхдээ нэг хамт явдаг байхгүй юу? Тэрнээс хойш тэгэл дууддаг. Тэгээ багш нар хоёр хатнаа их бага дагуулаад явна. Найз охингүй ч гэсэн хатадтай байх бай гэж. Хатадтай. За ямар ямар. За Хөлбөмбөгийн талаар ярья. За тэгье. Тэгээ асуулт. Юу асуух? Нөхөрлөлийн талаар юу гэж боддог вэ? Нөхөрлөө. Гэтэ дээр нөхөрлөлийн талаар гэсэн. Гэтэ нөхөрлөлийн талаар. Нөхөрлөлийн талаар бол би ихэн боддог оо. Нөхөрлөл гэдэг чинь тэгэл Хөөе, тэгэхээр нэг сонсъё гэж үү. За. Нөхөрлөл чинь тэгэл одоо зарим нь аймар удаан найзалж байгаа л тэгэл заримдаа таарангуут мэндлэхчгүй өнгөрдөг хүмүүс байна. 7 хоногийн өмнө танилцчаад аймар хамгийн сайн найз болсон хүмүүс байна. Яа, энэ яг үнэ. Тэгэл нөхөрлөл чинь тэгэл хүн хүнээ л олж нөхөрлөх бол бас хэцүү шүү дээ. Тэгээ хэцүү хүнтэй нөхөрлжүүлэл буруу замаар л орох. Яг гэтэ яг тийм. Хүрээлэл нь зөв байвал тэгэл тэр хүн өөрөө зөв л хүн болох байх та. Нөө нэг хүнийг найзаар нь шинж гэдэг үг байдаг шүү дээ. Найзаар минь намайг таньдаг учиртай гэл дуу хүртэл байгаа шүү. Тийм. Яг тэр хүн сайн байсан ч гэсэн найзад нь муу байх юм бол дагаад л өөрөө муу болчихдог. Хоёр та хоёрын ингээд найзуудын хүрээлэл заяа. Бодоод үзэнгүүт эсрэг сонирхолтой тэс өөр өөр хүмүүс байна уу эсвэл ихэвчлэн яг адилхан хүмүүс байна уу? Яг Ямар юм шат бэ? шатны гэх юм уу? Яг нэг сонирхол бол биш заяа. Тэгээд юм талаасаа явдаг найзуудтай юм байна. Надад бол эсрэг нь ч байна, ижил нь ч. Яг ижилхэн тэнэг тэнэг санаа гаргаал тэнэгтэй л байж байдаг найз ч байгаа. Эсвэл тэгэл аймар цоглог эсвэл аймар даруухан онц орлоготой ч юм. Зөндөөл. Тэгэхээр Тэлмүүнээ өөрөө даруухан аа. Би өөрөө даруухан л та. Харин Тэлмүүн аймар даруухан. Намайг хүүхдүүд анх харахаараа нэг бол аймар даруухан, нэг бол аймар их зантай гэж боддог гэсэн. Би харин тийм би ч гэсэн Тэлмүүнийг дунд ангид байхдаа Би ерөөсөө их зантай гэж бодож байгаагүй. Би дунд ангид байхдаа Тэлмүүнтэй бараг харьцдаг байсан шүү дээ. Тэгж байхдаа ингээ хүмүүс л аймар сайн найзууд байхгүй юу хоёр. Тэгэнгүүт энэ ямар их зантай бэ бэ? Тэгж боддог гэсэн. Би өөрөө ичимхий болохоор тэгээ хүнтэй яриач эхлүүлж чадахгүй. Тэгээд Тэлмүүн ингээ аймар гоё ингээ дээш харж явдаг шүү дээ. Ингээд тэгэж биш. Ингээд аймар их залхдаг заа юу. Тэгээд тийм нь болохоор ингээд аймар их зантай гэж харагддаг. Харин тийм байхаа. Чи аягүй нэг тийм хямсгар явдаг шүү дээ. Ямар санаа зовмоор. Би бас яг тэгэж боддог байсан. Одоо тэгэж бодохоо больсон. Тэр бодол маань өөрчлөгдсөн. Тэгээд Тэлмүүнээ дундад байхдаа ийм даруухан байгаагүй. Үгүй би байгаагүй юм аа. Яагаад ч тэгсэн. Яагаад тийм даруухан Карантинлагдаад ийм болчихсон юм уу? Өөрийгөө ч ойлгохгүй. Нөгөө нэг карантинлаад угаасаа хүн болгон жижигрээ болгон гэртээ л байсаар байгаа. Өөр ингэ зажирсан. Байхгүй харин. Хүнтэй ч уулзахгүй байсараа бүр нэг юм шиг болсон юм. Харин. За. За, дуулъя. Аа? Дуулъя. Яа, тийм гоё дуулъя. Дуулъя. Яаж та хоёр шиг царайлаг болох вэ гэмээг мэн. Гол нь хөмсөг гэж. Хөмсөг. Нээрээ та хоёр чинь нээрээ хөмсөг сайтай юм шүү дээ. Тийм шүү дээ. Тэр чинь хөмсөг гэж боддог байлаа. Тий. Хөмсөг шүү дээ. Нээрээ Тэлмүүний нэр гоё дуулдаг юм шүү дээ. Нээрээ гээд бодсон чинь Тэлмүүний дуулдаг юм гэж бодлоо. Тэгээ одоо би шууд дуулчих юм. Тэг. Ямар ч хамаагүй. Тэг. Хөөе чи чинь бүр хэдэн наснасаа зурлаа. Бүр бага байхасаа л Нэгдүгээр ангидаа анх гоцол дунд ороод тэгэл тэрнээс хойш ер нь дуулсан. Тэгээ дандаа гоцол дунд ордог. Харин тэгээ Тэлмүүний чи угаасаа гоё дуулдаг юм аа. Тэгээ би дөөрөө дуулахаар аймар сайн ичээд юм уу? Тавка бас аймар дуулаг заяа. Аймар ч юм зүгээр аймар хөөрхөн дуулаг заяа. Тэгээ ичээд болгоод тэр хоолой нэгэд ичээд аймар салраа. Жоохон сандрахаар хүүхдүүд хоолой чичирдэг. Олон хүний нүд юун дээр гарахаар. Би одоо бараг тэгээ тиймээр ахлахад болслоо. Карантинлагдаад бүр юун тайз майзан дээр гарах. Гэртээ ч хашгираад сууд болсон. Нөө нэг Тэлмүүний нөө нэг дууны уралдаанд ороод нөө байр эзэлж байсан шүү дээ. Тийм. Тэрэн дээр нөө ээжинд хот дуулсан шүү дээ. Тэр чинь өстө надад аймар таалагдсан. Би тэр бүр байн байн сонсоол. Би ингэсэн байхгүй тэр дууг яагаад дуулах болсон бэ гэхээр урагшаа нэг соёлын солилцоо гээд явахгүй юу? Энд чинээс аймгаас, аймгийн сумдаас, хотоос, сургууль болгоноос бага хүүхэд аваад. Аа тийм. Тэгээд тэрэнд нь би явахаар болоод. Тэгсэн нөгөө нэг Тамир багын хөгжмийн багш авч яваад тэгээ намайг таньдаг болохоор чи явах уу гэд. Тэгэл явъя л та багшаа гэл. Тэгэл бид нар энэ чинээс явахаар болоод за чи тэгвэл очоод дуулах дуугаа бэлтчих гэл. Тэгэл ерөөсөө дуу орж ирдэггүй. Ямар дуу дуулах вэ гэл. Тэгэл плейлистээ гүйлгээл ерөөсөө дуулах дуу орж ирд. Тэгээ кино үзээ сууж байсан чинь харин нөгөө нэг ямар кино лээ ах дүүс ч билүү. Тийм. Тэр киноны дуу гээ. Тийм. Нэг Миний хатан биш. Ах дүүс ч билүү. Тийм. Дээр үеийн кино. Тийм. Нөгөө нэг хэцүү ангийн билгүүн мэлгүүн тоглосон. Тэгсэн чинь тэрэн дээр харин аймар гоё дуулаад харан за энийг сурчий гээл. Тэгэл шууд тэр өдрөө сураагүй байхдаа ааваар хот руу фонограмыг авах болгоол. Тэгэл а энэ дээр нь жоохон хэд дуулж үзээл. Тэгэл урагшаа явахаар болоод тэгэл дуулсан. Тэгэл тэрнээс хойш ер нь энэ тэнд дуулаад л байдаг болсон. Гоё дуулахаар. Харин тэр дуу ёстой гоё дуу шүү тий. Аймар Хаа ч явсан энэ дуу сонсогдож байдаг шүү дээ. Тэр Ямар нэг Big дуу би ямар дуу гэдгийг мэдэхгүй байна. Үгүй би дуулах ихээр дуулах чадахгүй. Тэр нэг Big Brother гэдсэн шүү дээ. Тэрэн дээр хүртэл бүр өдөр болгон дуулсан заа юу. Йоо бүр тариута ямар ядаргаатай гэж Аюултай. Аюултай. Үгүй үгүй аял Нандин нандин хүслээ тэсэр гэж. Йоо яа. Өксөж байгаагүй байна би. Өксөж байгаагүй юу? Ээ чи ямар суугыг. Тэгээ би хоёрт орсон. Нэгт хэн орлоо? Нэг дээдийн нөгөө нэг морин биш ээ, бүр дээдийн морин хуур тоглодог Мөнх хоёр ах. Тэгээд гуравт болохоор бас тэдний үеийн нөгөө Цогцоо эгч Номоо эгч хоёр орсон баг. Би тэдүүнийг дэмжиж лайк дараалаа. Коммент хийсэн шүү дээ. Тэгээ бас шеэрлсэн юм байна. Ам гоё байсан. Анх удаага тэгж зөндөө олон хүнээс тийм гоё амжилт гэсэн үг юмсан. Гоё л юм бэл. Санаа зовоол аав болохоор за ганц удаа өөрийгөө сориод үзчихэж штэ гэл. Би болохоор нөгөө ичимхий болохоор тэгэл хүмүүс юу гэж бодох юм бол эвгүй штэ цааш ертөнц чи гэл. Танай аав чинь чамайг аймар зөржүүлдэг юм шиг үлээ те. Зуулчхоо яа тийм юм нөхөө гэл. Энэ тэнд одоо ингээл найр майранд явахаар аа өөрөө дуулахгүй би дуулахгүй манай хүү дуулсан миний өмнөөс. Би шууд ичээл өө аав юу дуулах юм тэгээ. Тэгэл зоригжуулсаар гол дуулчих. Тэгээ яг уу дуулах уу. Тэргүүнээр нэр Япон за дуулаад тэрнийхэн дараа дээр. Яа би бүр сонсоол яваар яа. Би яг нэг батыг л дуулж. За. Нандин нандин хүслээ тэсээр нартын гэрэлхийг хайрласаар өксөж уруудах амьдралын нухчаан дунд минь Энхрийн үр надад аз жаргалаа дуулсан. Урсгал усан аялгуу дуу билээ. Уярал хайрын нээж минь билээ. Амин хайртай үрэн билээ. Амьдрах хүсэл билээ. Ээж минь та нандин билээ. Ээж минь та наран билээ. За. За баярлалаа. Ай би. Би сонсч байсан юм байна. Нөгөө Тэлмүүнэгээ бичлэгнээс нь сонсч байсан. Өөр сонсож байгаагүй юм байна. Маскт аягүй хэцүү маа. Дуулж муулахад аймар амьсгаа. Бид хоёр ирүүлээ. Би гэхдээ би өөрийгөө эрүүл гэж лав хэлэхгүй шүү гэж хэлээд Яа. Мэдэхгүй. Яа тэгэхээр Би л ав эрүүл. Чи яаж мэдлээ? PCR өгөөгүй үзсэн. Өө би тэгсэн. Одоо гэхдээ тэгээ бараг эвлэрсэн дээ. Зөндөө л анги мангаас хавтал гараад тэгэл буцаж ирээ. Танай ангиас хавтал гараад байгаа юм. Тийм аймар их юм. Одоо гэхдээ бүтэн 29-ээр ирээд байгаа. Саяхан нэг сарын өмнөөс авахгуулаад 29-өөс чи бараг 23 мурал ирсэн баг. Манай анги бас сарын өмнө амар. Ганц хоёр корона тэгэл бусдаа хавтал гээл. Манайх бүр 18 юу л 8 болов. Аймар корона моронатай бүр. Бараг 10 хүүхэд. Манай ихэнх нь хавтал гээл. Хавтал гээл. Тэгээ бид нар корона хүүхдүүдийн хавтал гэж худлаа хэлээ. Цахим болохгүй л дээ. Өө цахим болгон гээд лүү. Нөө Гурван хүүхэд корона гэлүү. Тийм тэгвэл шууд цахим болгох юм. Манай гураваас илүү бол. Илүү болчихсон шүү дээ. Гэтэ одоо бол зүгээр л дээ. Одоо бол зүгээр. Одоо бүр эвлэрсэн бах уу? Өө гэтээ ангиасаа тусвал юм шүү. Ангиасаа тусаагүй үстээ тэд нар чинь. Аа. Тусаагүй гадуур явж байгаа л. Тийм. Тэгэхээр гайгүй байх уу. Гэтэ хүмүүс нэрнгээсээ л аймар эвлэрч байна да тий. Энэ бүр ханиад чиг өвчин боллоо. Харин Тусч л байдаг, идэгж л хэдэн он байдаг. гэлээ 25 он хүртэл байдаг л. Яа би нөө бидний нууцыг нөхөд сонсоод байгаа байхгүй юу? Тэгсэн чинь нэг дараалал сонсож байгаа. Одоо 2020 оны 3 сарын дугаарууд дээр явж байгаа заяа. Яг корона анх гарч марсан үе юм. Тэнгүүт би бүр яг цаг хугацаагаар аялаад ой санамж алдсан байж байгаа. Тэгээ яг өнгөрсөнд юу болсныг мэдэж байгаа юм гэдэг санагдсан шүү дээ. Дурсамж сэргэж мэргээд аймар хар бараа дурсамжууд карантины дурсамжууд сэргэж мэргээд байгаа юм. Корона гэхдээ аймар шүү. Зөв зүгээр хичээлээ хийжсэн чи гин Гэхдээ анх корона гарахад яасан та хэд? Би бүр аймар яасан нөө нэг тэгэл дэлгүүр мэлгүүр хаана маань гэл хийжсэн шүү дээ. Тэгсэн чинь бараг хэдэн сарынхаа хүмүүс хүмүүсийг авч <laughs> бараг кино шиг л бодож байсан шүү дээ. Одоо энэ ингээл дэлхийс үрнэ. Тэгж байхад яг 2020 он аймар эвгүй эхлэсэн шүү дээ. Австрали аймар шатаад Тийм бүр аймар. Kobe Bryant үхээд дэлхийн 3 дугаар зам болох гэсэн шүү дээ бараг. Тэгэл нэрэл аймар бүр аймар яжсан. Тэгэл хэвээ гэрээс гарахгүй махгүй гээл гарч марахаар өстө хамаагүй махгүй гэж гарч мараа. Би тэр үеэс боддоо 2020 он гэсэн одоо 2022 он гарах чинь би боддоо. Эвлэрсэн юм уу, айхаа больчихсон юм уу яа. Аймар лайн заяа зүгээр эвлэрчихгүй юу? Анхны тохиолдол мохиолдол гарахад аймар эвгүй. Монголд анхны тохиолдол. Йоо. Гэхдээ монголчууд аймар байсан. Хятадыг тэр Ухаан хотыг шатаа шатаа дээр шатаа гэж өмнө гол юм ба нэг жоохон сэжигтэй тохиолдол илэрх мэдсэн шүү дээ. Тэгсэн чинь ганц аймаг яавал гэж бүхлээр нь шатаа. Тийм. Яа. Гэхдээ манай монголчууд бас аймар шүү дээ. Хятадад яагаад корона гарсан юм бол? Би лабораториоос алдсан л гэж бодож байна. Юу? Лабораториоос алдсан. Хүмүүс чинь хоёр талтай юм билээ. Зарим нь болохоор бараг хүн амаа цөөлөх гэж байгаа дэлхийд тараасан мараасан юм бэл. Зарим нь болохоор зүгээр нэг туршилтны үр дүн. Яг тийм юм хийх гэж байгаа дундуур нь алдсан байна. Хэрвээ хүн амаа цөөлөх байсан бол бүр баталгаатай өөхөх вирус гарах байсан билүү. Тийм байх. Бүр идэх боломжгүй. Нөгөө вакцины 3 дугаар том гарах юм гарч байгаа юм лээ тий. Над руу ирэхдээ нэрээ төвөөс ирсэн шүү дээ. 3 дугаар цом хийлгэх Тийм бүжаахандаа юу нэгдүгээр багаас алгаж байна чи юу яахгүй юм уу? 3 дугаар цомгоо хийлгэхгүй юм уу гэж. Хийгээд байгаа юм. Харин хийж байгаа юм бэл тэгсэн чинь би бүр гайхаад юу 3 дугаар том гээ ээжэд хэлсэн байхгүй. Тэгсэн чинь юу яриад байгаа 3 дугаар тунгаа хийлгэхгүй гэж ээж аймар уурлаа. Тэгсэн чинь нэрээ үгүй хийлгэхгүй гэж тэгсэн чинь аа за эргээд яриё гэ тэгээд алгацсан. Хүмүүс болохоор зарим нь аймар 3 дугаар том муу гээл. Зарим нь болохоор нэг мөсөн 3 дугаар тунгаа хийлгэчихвэл корона туссан ч гэсэндээ ерөөсөө бараг хүндрэхгүй гээл аль нь ч. Мэдэхгүй хүүхдүүд хийлгэвэл хэцүү юм. Нүү нэг 14 нас мас илүү. Йоо манай дүү вакцин хийлгэнэ гээд би хурдан вакцин хийлгэхээс сэдрээд байхгүй. Тэгэхээр би бүр уурлаад юуг нь хүсээд байгаа юм чи гээл. Гэхдээ манайд одоо вакцин чинь гарсан юм шүү нөгөө нэг тэгээс хэд нас билээ? Тийм шүү. 13. Тэгээ баталгаагүй шүү дээ. Тийм бараг. Тэгээ энэ Pfizer сайн л юм шиг байл шүү дээ. Бидний дархлаанд байгаа юм. Өмнө нь хэдэн онд ч билээ охидуудад заяо. Яг нэг үеийн охидуудад Монгол тэр чигээр нэг вакцин хийгээд тэгсэн чинь яг тэр үеийнх нь охидууд яг тэр насных нь охидууд одоо болтол ингээд биенийх нь юм ямар асуудал ирдэг ч юм уу тийм асуудал гардаг гэсэн шүү дээ. Хөөх тийм үү ямар Нэг тийм. Умайн хүзүүний хорт хавдар лөө. За. Тэрнээс сэргийлэх вакцин яг тэр насныханд нь бүгд нийцэж байна. Тэр насныхаа одоо биенийх нь юм ирж мэрэхэд аймар Аймар өвддөг. алдагдaltaй юу? Аха аймар өвдөж мөвддөг юм шиг л. Би зүгээр коммент бас уншсан юм өө. Нэг бас Тэрнээс бид юм мэдэхгүй. Баталгаатай бол биш. Анх вакцин хийлгэх гээд аймар эвгүй эвгүй юм бичээдсэн шүү дээ. Халуураа дээр вакцин хийлгэсний дараа тэгээ үхэх гээд Чи вакцин хийлгээд яасан? Яагаад ч юм? Яагаад ч гар чөмдөр ороогүй шүү дээ. Хөөх. Яа би бүр яг үхэнгээ алдсан шүү дээ. Түмээ чи бараг өгчээсэн заяа. Зүгээр минийх ингээд би ингээд гараар ерөөсөө зээлэхгүй байсан тэгээ аймар хүндүүртэй. Тэгээ нөгөө нэг 3 хоног усанд орж болохгүй гэсэн шүү дээ. Тэгээ ингээд бүр ингээд майжчих газ болтгүй бүр яг ингээд яг энэ хэсэгтээ бүр аймар хэцүү ингээд гараа ч зээлэхгүй аймар хэцүү байсан. Би ингээд гар хүнзэр гараад шөнө бүр унтаж чадаагүй заяа. Тэгээ үүрээс ирсэн чи бүр шөнөжингөө халуураад би. Шөнөжингөө халуураад унтаагүй өглөө сэрээл толгой аймар өвдөөл. Эхнийх тун дээр, хоёр дахь тун дээр нь бүр бөөлжиж мөөлжөөд ус уугаал бөөлж ятсан. Хүүхдүүд аймар гараа дараал яваад. Харин тэг шатцсан юм шиг болчихжээ гэж би. Би чи шатаж үзсэн үү гэсэн чи үгүй зүгээр шатгаад нэг тийм санагдаад байна. Тэр чи эхний тун дээр ихтэй бараг. Хоёр дахь тун дээр би бүр юу уцаж явах тийм юу байсан. Ухаан яагаад ч биш яг тэр доороо л нэг жоохон хүндүүртэй байсан. Тэгэл маргааш өглөө босоод ирсэн зүг зүг. Хүн хүний юм. Дархлаатай хүн өвддөг гэсэн. Би аймар сайн дархлаатай. Тэр үед дархлаагүй байсан юм баг. Би гэхдээ жоохон байхдаа ч гэсэн аймар вакцин хийлгээл бүр жоохон би ч аймар өндөр халуурч малуурдаг гэсэн гэсэн. Хүн өөр юм бууз тэгвэл. Тэлмүүний нэр Япон явж байсан. Тэр талаар сонсъё. Харин би бас тэрийг сонсъё. Би 3 7 хоног явсан шүү дээ. Ямар байсан? Гоё юу аймар гоё. Хэлэхэд хэцүү. Юу гэж хэлмээр юм бэ? Бүр аймар өөр юм билээ. Юу чиний хацар ч хогоодог байсан юм уу? Юу өөр юм? Миний жоохон байхад хогоодог байсан шүү дээ. Миний хацар аймар хонхойгоод тийм үү. Тэгээ би сайн л хартааш нэг инээс ингээ харсан чинь ингээ хацар хогоо. Тэгээ Японд очисон чинь юм Монгол шал өөр ертөнцид очисон юм шиг. Тэгэл эсрэг ертөнцид очисон юм шиг. Онгоцных нь буудал дээрээс буугаал тэгээл тэр онгоцны үйлчлэгч нарын харилцаа барилцсан чаал гоё юм. Чамайг очисон чинь ингээд нэг бүтэн амьсгаа авч чадахгүй юм шиг тийм бөхчм байсан уу үгүй юу? Байсан. Эвгүй билээ тэгээд далайн орон болохоор аймар бөхчин юм шиг. Унтаж мунтахад аймар хэцүү халуун юм шиг. Гүйцээд амьсгаа авч. Өөр юм бэл. Тэгээд далай малай аймар сүртэй юм билээ. Ээжийнх тэгээд аймар далайтай ойрхон байсан болохоор унтаж мунтаж аймар сүртэй бараг давалгаа нь ороод ирэх үедээ аймар чанга чанга. Гоё. Яа би нэг тийм юм. Тэгээд тэр чинь бүр аймар тийм Японы тэр байшингуй чинь зарим нь болохоор тийм юм хальсан хальсан юм биш үү бараг. Цаас шиг, картон цаас шиг ингээд хамаагүй ингээд хүчтэй цохичихвол цаашаа цөмөрчих. Йоо. Аймар эвгүй юм бэл. Тэр нь жоохон эвгүй юм билээ. Тэгээ нөгөө нэг аймар чимээгүй бие биендээ төвөг учруулж болохгүй гэсэн бараг дүрмээр амьдардаг хүмүүс болохоор Аймар. шуугилдаж болохгүй. Шуу жоохон шуугилдвал шууд энэ амгалан тайван байдал алдагдаад бас ингээд цагдаа дуудчих тийм л. Тэгдэг баг. Аймар сүртэй юм билээ. Тэгээ японочууд аймар сүртэй. Жоохон юм дээр аймар сүртэй. Хүмүүс ингээл машинд урдуур гарах чинь гутан зам тавиал урдуур хүн гарах чинь өө хэвээ бараг нэг эдрийг хэлдгээр дуусан дууслаа бүх хэл. Өмнөөс нь бараг уур хурдан гараж. Нээрээ тэгдэг гэсэн. Ингээл дэлгүүр ингээл ганц ингээл бараа аваад ингээл хариулт өгөхдөө ингээл тонголзоол ингээл Тонголзоо. Га ингээд хүний ингээд гарч дуустал ингээл тонгоогоос тэ мөнгө ингээл сууж зогсож тийм л хоёр хүн. Тэгэхээр Японд тэгдэг шиг Солонгос монголоор зүгээр нэг л ингээд бүтгүүд юм шиг. Японочууд бүр аймар 90 градус. Бүр яг 90 градус байх хэрэгтэй. Сургуульд байхад нь бүр заадаг заяа. Солонгос бол бараг Монгол шиг гэсэн. Тэгэл хүмүүс нь тэгэл хамаагүй л гэж хэлдэг. Яа намайг Солонгос байхад дэлгүүр ороод би тэгээд хэлгүй учраас юм ярьж чадахгүй. Тэгэнгүүтээ чи хэлгүй мөгөө охины хэлээр ирээд тэгэхээр тэгээ би тэр бандчихсан. Гэтэ ингээд заримдаа байн ингээд мөхөн гэхээр яа заримдаа толгой ч өвддөг шиг. Юм л болов нэг юм хийгээл бөхөлзөөд байх. Тэгээ аймар чимээгүй ерөөсөө тэгж чанга ярьдаг хүн байдаг. Бөхөлзөхгүй бол яг гоо. Тэгэл энэ хүн хүндэлдэггүй Юмнууд аймар намхан байсан уу? Нөө Facebook дээр зурагнууд явуулсан шүү дээ. Тийм шүү. Намхан хүмүүсийн орон гэж хэлсэн. Гэтэ Японочууд ч намхан мэт. Тийм ер нь Ази чинь тэгэл Европ энэ тэрэг бол хамаагүй намхан хүмүүс. Тэгээ өөр юм билээ. Гэтэ нөгөө өсвөр насны хүүхдүүд нь бол гайгүй бид нарт тэгэл адилхан. Яг л хэвийн байд юм бэл. Монголчууд чинь надад өсөж мөсөд байгаа шүү дээ. Яг тэр өвөө эмээ нарын насны хүмүүс бол бүр жижигхэн жижиг. Тэгээ аймар хөдөлмөрч хүмүүс юм билээ. Ингээд Японд аймар эрт өглөө болдог, нар гараад ирдэг бараг 4 мөрөв юм уу хайш 100. Тэгэл ингээд шууд нартай уралдаал бүх хүмүүс нь бүх хөгшин хүмүүс нь босоол. Тэгээ нэг аймар их тариан талбайтай. Ногоо хураагаал ингээд бөхтөлцөөл орой тэгээ 6 7 хүртэл бөхтөл тасралтгүй хийчихдээ юм лээ. Тэгээ ингээд тэнгэр нуруутай хөгшин гэж байхгүй бүгд юм бүр ингээд бараг өвдөгтэйгөө нийлцсэн юм шиг аймар. Тэгээ машин чи унаа явж байхад нь ер нь залуухан хүмүүс нэг машин унах юм лээ. Дандаа хөгшин хүмүүс л юм эмээ өвөө нар бараг нөгөө нэг жижигхэн болохоор өрүүлнийхаа цаана. Өрүүл нэг юм байдаг яг тэрнийхээ завсраар гарцсан ингээд хянахынхаа төжид ч дээгүүр нүднүүд ингээд явж байгаа. Хүмүүс нь болохоор тэгэл ихэвчлэн дуу унаал явж идэв. Аа тэгэл аймар сүртэй олон зам мамтай. Толгой эргэмээр дээгүүр байгаа. Аймар гоё юм нь болохоор нөгөө нэг юу юм бэл. Зогсоол могсоол бол аймар сайтай юм бэл. Жижигхэн газар нутагтай ш. Тэгсэн мөртлөө ингээл ямар ч хөдөөний дэлгүүр байсан мангар том цэлийсэн тийм том зогсоол. Манай талбайн зогсоол могсоол тийм том. Гээл Японы бүр ямар ч хотод яхах нь хот төлөвлөлт нь аймар шүү дээ. Бараг шороотой зам гэж байхгүй бүх зам нь ингээл зам аймар гоё болгоо хийцэн. Нөгөө нэг тэр газар зүй дээр үзүүлсэн шүү дээ Токиогийн. Токиог дээрээс харуулсан. Аа тийм. Я тэрэн дээр бүр яг зурсан зураг шиг харагдчих. Йоо би яг тэгж харж үзсэн шүү дээ аймар гоё юм бэл. Нэг тийм дэлхийн хамгийн өндөр цамхаг гэ Токиод идэм юм бэл. Юу гэлээ? Sky Tree гэсэн баха. Тийм тэнгэрийн мод гэсэн. Тэгээ тэр цамхгийн нь хамгийн дээр нь гараад ингээл хангууд тэр аяараа Токио хот нь харагдсан юм бэл. Тэгээ ингээд дуран аймар тийм сайн татдаг дурантай. Тэгэл ингээл дурангаар тойрч харахаар аймар гоё. Тэр гэрэл мэрэл нь аймар. Чи ер нь одоо гадаад явна гэвэл ер нь ямар орн руу явъя гэж хүсдэг вэ? Солонгос. Би юу? Би тэгэл хаашаа ч юм дээ. Ээж болохоор Япон л гоё. Япон л хэрэгтэй. Ирээдүйд ч хэрэгтэй гэдэг. Яг чиний өөрийн хүсэж байгаа юм чинь. Гэтэ гоё юм билээ. Япон л явмаа. <laughs> Өөрөө очиад үзсэн шал өөр. Би л та хоёр шал өөр. Би Солонгос юм уу Франц юм л юм. Гэтэ бас тийм аймар гоё мой байгальтай юу гэдэг юм бэ улсууд юу лээ аймар гоё тийм үлгэрийн орон шиг ороод харангуй. Тэгээ заавал нэг тийм аймар соёл гэдэг байхгүй гоё юм үзэж нүд тайлъя гэвэл өөр өөр орон зөндөө л байх судлаад үзвэл. Яг аялахад Европ аймар гоё хаа. Амьдрахад Япон. Ази орнууд. Ази угаасаа төрөөд өссөн болохоор. Японд бол тэгэл нийл соёлтой хүн л болоод ирэх юм бэл. Ирээд чанга ч ярьж чадахгүй. Нөгөө тэгэл Монголд буугаад амархан болсон биш үү? Нэр тийм биш үү? Аймар дуугаа нөгөө хүмүүсийн амар тайван байдал алдагдуулахгүй гэж аймар чимээгүй. Монголд ингээл буугаал явсан чи ёо Японд өвлөн гэд бараг цас ордгоо цөөхөн хэдэн тоотой газар л цас ордог гэсэн. Тэгээ ер нь бороо ороод байнгын бороо өдөр болгон. Борооны улирал. Тэгсэн чи Монголд ирээ яасан чи яг нөгөө нэг 11 сарын дунд ихээр нь яваа дундуур нь чирлүү. Тэгсэн чи бүр энд. Буудлаас нь буугаад бараг шорт тодолтой буугаад ирсэн чинь хөлдөж өгөх гэж байна. Нөгөө машиндаа цуух хооронд аймар даарсан. Өдийд чинь яг аймар өвөл болж байсан өмнө жилийн өдийд. Тий. Аймар хүйтэн Энэ жил тэгээд тий. Өмнө жил яг өдийд аймар цастай байсан. Уржин жил нь болохоор бараг хар өвөл байсан шүү дээ. Нэг цасгүй өвөл байгаа. Энэ жил бараг өмнөтэйгээ адилхан. Биш ээ, уржинтай адилхан. Уржны жилийн гэхдээ анхныхаа цас аймар гоё бол тэрнээс цасгүй бол. Энэ жил тэгээд цас орохгүй л шүү дээ. Яг анхны цаснууд саяны анхны цаснаар яг юу хийсэн бэ? Оо хичээлдээ хөлдөж өгөх гэж байсан. Өө ганцаар. Яаж ч аймар өглөө ирц ирцэн тэгээд л шууд юу ч харахгүй цонхоор ч харахгүй алхаад л гараад ирсэн чинь аймар шуурж идэв. Тийм тэр өдөр чинь анхны цасаар ирсэн. А би бүр ирсэн чинь гадаа цав цав болсон. Би бүр шок ёо. Бид нар чи өдрийн ирж байсан шүү дээ. Аа тийш нэр. Өдөр байсан болохоор жавтай байсан. Би өглөө дээр бүр аймар ирц ирцэн 6 гээс ирцэн. Тэгээд л шууд 7 гээл гэрээсээ гараа авсан чинь өө нүүр нүдгүй шуурч ирсэн шин. Тэр гоё яг тэр үед өглөөний хэлсэн. Бид нар яг тэр өдөр чинь өдрийн хэлсэн юм а. Тэгэхээр чинь гадаа зүгээр цас мас нь бараг хайлж ирсэн. Аа бараг шороон дээр ирсэн шүү дээ. Тэгсэн чинь өглөөний хүмүүс стори хараад ирсэн чинь бүр аймар л хийсэн юм шиг л. Тэрний дараа нэг аймар зөөлхөн цас орсон шүү дээ бас. Тийм. Яг өдөр ороод. Чи амралтын өдөр байлуу да. Хичээлийн өдөр ч байлуу. Аа тийм шүү дээ. Оройхондоо ордог. Тэр аймар гоё орсон. Гэхдээ тэр намайг. Гэхдээ одоо бараг цас орох гэдэг юм шиг тэнгэр мэнгэр чинь. Гэхдээ би тэр үед ганцаараа л байсан л та. Хүмүүс сүртэй цаснаар алхах юм уу гэл. Ерөөс ойлгохгүй сүлдэж үгүй халтирж ойжих чи. Бас хүн дагуулж ойч яах. Борооноор л үгээс цас ялээ шүү дээ. Бороо л гоё шүү дээ ер нь нэх тийм. Ээ борооноор. Борооных гоё орчин бүрдээл. Би л аймар гоё дулаахан цас байх юм бол гоё. Дулаан цас. Дулаан. Яа. Яа. Ой чи нэг Grave of the Fireflies гэдэг аним үзчихсэн үү? Нөгөө нэг ах дүү хоёроо дайны үеийн харуулдаг. Тэгээ дүү нар өлсөд өгчдөг. Тийм тэр үзчихсэн. Тэр дүүнийх нь идэж чихэр штэ. За. Санаж байна уу? Үгүй санахгүй. За зүгээр яасан тэр? Тэрийг Тэлмүүнэ надад авчирч өгсөн шүү дээ. Тэр чихрийг Тэгсэн. Нэг юм юу гэх лааз гэх юм уу нэг дөрвөлжин нэг юм байдаг шүү дээ. Юм савлгаа. Би тэр аним гээд ер нь үзэж идэг эз тэрийг л үзчихсэн юм шүү дээ. Зүгээр аним сонирхож Энэ чихэр. Аа тийм саналаа. Кино аймар өрөвдөлтэй ч юм шиг. Аа. Хэтэрхий. Би яг жоохон байхдаа аймар үзэх дуртай байсан. Тэгээд л яг сүүлийн удаад би дахиж хэзээ ч үзэхгүй гэж шийдсэн. Би жоохон байхдаа эднэрийг ерөөсөө аним гэж боддоггүй байсан за юу. Хүүхэлдэйн кино. Би бас тэгж л боддог байсан. Тэр хүүхэлдэйн юм шүү дээ. Би яг хүүхэлдэйн кино гэж боддог байсан за юу. Тэгсэн чинь хин Үү дараа. Цэвэрлэгч гэж. Карантин үеэр ингээл түмэн аймар их аним ирэн за юу. Тэгээ ойлгохгүй. Тэр нэг ингээл зүгээр сонсоол идэв. Тэгээд л яг ингээд бас нэг сая карантинаар чинь 2 3 тэр нүүн юу лээ? Аймар олон My Hero Academia. Аа. Чи тэрийг үзсэн тийм. Би тэрийг үзсэн. Тэр мэрийг чи үзээд түмээ ирээд дахиад үзэж үзэж тэр нь гоё л юм билээ аним чинь. Гоё юм шиг үлээ. Манай дүү бас аймар үзээд би ерөөсөө ойлгохгүй. Нойроо өргөн шөнөжингөө суугаа үзчих тий. Яа гоё л гэдэг. Гоё юм шиг. Би хагас сайнд аймар хамгийн хайртай анимаа дахиж эхнээс нь үзээд дахиад дуусгасан. Хагас өдөр. Уйдахгүй тэгээд л ингээл эхнээс нь үзээ. Ойлгохгүй. Аймар сайн зохиолтой байх юм бол үзээд. Нөө нэг дараагийнх нь үйл явдлыг мэдж байгаа штэ ингээд дахиад үзэж байгаа юм чинь тэгсэн ч гэсэн ерөөсөө ингээд уйддаггүй яг аймар дуртай кино болохоор Гоё юм. байн бай би ч гэсэн сая хоёр кино дуусгасан. Хоёр олон юм. Би Эмчнэр гэдэг кино. Яагаад ч юм эмч нар гэдэг кино тэр юм ч болмоор юм Юу юм драм юм. Тийм драм. Би тэр би ерөөс драм л үзээд ерөөсөө аним бол үзэх юм ойлгодоггүй юм уу яа. Үзэж үзег болохоор л тэгж байгаа хэл та. Үзвэл гоё л. Яг анхныхаа нь үзэлт нь аймар гоё байж ижлийг бодсон. Аймар муухай муу цаашаа үзэх болж байгаа. Дахиж хэзээ ч үзэхгүй байхгүй юу? Гэхдээ та одоо DreamWorks-аар Ghibli-гийн анимуудыг үздэг л байсан шүү дээ. Үздэг л Нэг ангийн анимууд. Тийм. Би нөгөө нэг Аватар нь штэ. Яа би Avatar Тэр аним хайртай. Аймар дургүй байсан. Аним юм уу? Үгүй. Анимэйшн зүгээр Cartoon Network-ийн цуврал. Тэрийг Яагаад дургүй гэдэг юм. Шал. Тэрийг манай дүү аймар үздэг байсан. Тэгээ бүр өмнө л нөгөө усны шидтэн мэдтэн чиг шиг хачаа хичээ. Үлгэрийн юмнууд. Тэр чинь бүх цаг үе юм биш л дээ сурагчтай. Тэгвэл манай дүү бүр тэрийг тэр чинь бүр дээр үеийнх штэ. Мөн тэ. Үгүй. 2000 гад оных зүгээр. За тэр чинь тэгээ дээр үе штэ. Тэгсэн чинь манай дүү яг ингээд газрын шидтэн мэдтэн усны шидтэн мэдтэн гэж зөөрөөд байсан. Тэгээ тавтай дахиж харьцахгүй. Ус мусны ажил гууд ингээл ингэж ингээл аймар Би Хүмүүс аймар дуурайгаад Би тэгдэг байсан шүү дээ. Бараг л агаарыг хөдөлгөнө гээл ингэж мэнгэ. Харин тийм би бол тэр мэрэнтэй би бол лүнтэг үздэг байлаа. Ээ чаа. Лүнтэг эрэгтэй ч юм уу эмэгтэй ч юм. Гэтэ үзээл идэг байсан юм. Тэгээ чи үздэг байсан. Өө лүнтэг чинь нөгөө нэг эрвээхэй сонирхоод юм чи эрэгтэй юм болов уу? Эрвээхэй билүү нэг амьтан сонирхоод. Эмэгтэй байсан ч гэсэн эрвээхэй сонирхож болно шүү дээ. Чи лүнтэг үздэг байсан уу? Үздэг байсан. Тэр аватарын чинь тэр Юнушинд юунд байл шүү дээ. Нэг тийм бүр кинонд гарсан байл шүү дээ. Тэр аймар үнэхээр хог юм. Тэр бүр кинонд маш хог юм. Хэдэн хэд үзээрэй. Энэ тэр кинонд дуртай гэдэг. Өө би тэр кинонд дуртай. Шал тийм. Йоо ямар тэнэг юм бэ чи. Тэр нь яатсан аймар муухай. Аймар муу. Үгүй тэр нь гоё за юу. Үзээгээ за юу. Маш хог юм. Би үзсэн. Аа Ямар санагтай бол хэлэхгүй. Аа муудалцсан. Хинээ Хэнээс талд орохгүй. Дундуур нь л аймар сүртэй юм билээ. Тэр далай малай өргөдөл шүү дээ. Аа тэр гэхдээ аймар худлаа зохиол мохиолын зүгээр аймар шахаацсан болохоор ямар ч өрнөл. Би тэгээд өөр анги байдаг байхгүй. Тэр чинь бараг дан агаар ус хоёр байлуу. Аа. Тэгээ би ч тэр нэг гал малыг шидийн сурдаг юм анги байд юм байх гэж бодсон чинь байдаг. Нөгөө нэг аватар ч юм бүтэн дөрвөн бүлэгтэй бүлэг нь 20 хэд ангитай. Тэгээд аймар тэр аймар том ертөнцийг харуулах гэж аймар зөв детальтай харуулсан байхгүй юу? Тэгсэн чинь тэр деталуудыг шууд авсангуутаа тэр кинон дээр шахах гээд оролцсон. Тэгэхээр аймар муу болж байгаа юм л та. Гэтэ Аватарын дахиад нэг кино гаргах гэж байгаа. Netflix дээр цуврал. Яг тэрэн дээр анимэйшн хийсэн хүмүүс өөрсдөө ажиллаж байгаа болохоор айгүй гоё болж магадгүй. Аймар өөр дуртай юм ярьчлаа. Би аймар гоё. Чи юм шүдний аппарат хэзээ авах юм бэ? Яа, миний шүдний аппарат юм шүү дээ. Зуулаа 2 жил болчихсон уу? Арай болоогүй. Жил 6 сар. Хэцүү шүү ингээл шүдний аппарат авахаар хязгаарлагдсан юм шиг. Хязгаарлагдмаар шиг. Би тэгж бодоод. Хүссэн ч юм айдаггүй. Хүссэн юм Сүүлдээ бараг иддэг болчтой юм шүү. Хүссэн юм аа л иддэг шүү дээ. Дүмээ мөмөө ингээ ядаргаа хийзээ. ёо энд толгой байна. Ингээд тэр төмөр мөмөр ингээ яхаа ингээ яаж тийм шиг байх юм аа. Тэгэхээр холгож молгохоор бүр ингээ өмнөөс нь бүр зовчин заяа ёо. Тэгээд ингээд одоо бараг миний мэддэг таньдаг хүмүүс ер нь ихэнх нь ингээд шүдний аппарат аваад байгаа байхгүй юу? Түмээгээс ингээ хойш шилжсэн мөртлөө. Өө тэд нар чинь зүгээр гоё шүдтэй за юу. Бид нар чинь зүгээр гажгаасаа шалтгаалж байгаа юм. Би гэхдээ нэг карантины үед шалгуулаагүй хичнээн сар болсон шүү дээ. Тэгээ би сүүлд авч байгаа. Чиний дээр авсан хүмүүс чинь тасралтгүй чангаалаасан. Бүр аймар гоё гоё шүдтэй ингээ том том аймар цагаан зэв байж байсан. Баяраах хэлээд амаа явахандаа. Үгүй анууч их чи хэлж энэ чи танихгүй байх. Аа. Мэдэн штэ. Өмнө мэт орж исэн мэдсэн манай. Мэт өнгөрсөн жил. Үгүй штэ анууч ингэж хотод байдаг. Чи тэлмүүнийг мэдэхгүй юм яриад байна өөр юм. Аа. За шүдний аппарат хийвэл гоё юм шиг байлээ. Би гэхдээ хийлгэе гэж хүсээд яг хийлгэх гэжсэн байхгүй юу? Тэгсэн чинь карантин хийсэн юм. Одоо хийлгэчихгүй. Үгүй одоо хийлгэх гэж айдаг болчихсон. Шал хийдэг. Эхний 7 хоног мөн л аймар хэцүү гэсэн шүү дээ хүмүүс. Аа. Дасахад тэгэл сүүлдээ дасчт юм дөө. Яг чангалуулсны дараа гэтээ эхний хэдэн сар чангалуулаад дахиад Чангалуулахаар өвддөг юм шүү тий. Эхний хэдэн сарын чангалгаад өвдөд тэгэл өвдөхгүй. Чи хэзээ авах юм? Зуултаа засаж дуусчаад байгаа юм гэсэн. Би ихтэй эрзэнэ зүүх. Байлгаал ээж болд юм уу тэгээд авахгүй. Аваач. Эрзэнэ зүүхгүй байгаа болохоор зүү ч юм уу чи. Зүүгээ мартчихад байгаа яах вэ? Эрзэнтэй юм уу? Зүү ч юм уу хурдан над аппарат аваач. Миний аппарат чамд ямар таа яах. Гэтэл ер нь авснаа л тийм. Идэж мэдэхээр аппаратны завсар бах юм орчих юм шүү. Гэтэ аваач шүү дээ. Тэр нэг асуудал биш юм дээ. Тэгэл их юм байл шүү дээ. Аймар аппаратны завсраар л юм ороод идэв. Харин тийм. Идсэн юм. Хятад явж байсан тий бас. Тий нөгөө нэг соёлын солилцоо гээд саяны юугаар. Тэд ямар юм бэ? Тэрний талаар яриулъя. Гоё юм лээ. Моо Монголоос өөр нэг аймар муухай улс гэж байхгүй билээ. Монголчууд л ийм үгүй шүү дээ. Гоё л доо гэхдээ өсөж төрсөн нутаг хэм муухай гэв тэ. Гэхдээ өөр орны соёл моёл тэр хотынх нь хажууд жал жуул юм бэл манайх. Хятад мэт чинь тэгэл дүүрэн зам хаагуур л хаагуур чөлөөт. Тэгээ бид нар нөгөө нэг дандаа буудал буугаа явуулсан болохоор тэр буудал муудал аймар юм бэл. 3 4 буудал сольсон байхаа. Тэгэл энэ тэнд очихоор яг зугаалж явахаараа тэр хотынхаа том буудалд оруулаад. Тэгэл сүртэй юм бэл. Хөө Эрээ Хятад хоёр чинь адилхан биз дээ. Хөө адилхан шүү дээ. Эрээ чинь Хятадын хил дээр үзээд нэг хот шүү дээ. Тийм. Нөгөө манай монголчуудын зарим нь орж юм уу бэлддэг үү. Тэр чинь тэгээ бараг монгол юм бэл шүү дээ. Гэтэ өөр л юм бэл. Яг нөгөө нэг замын үдээс цаашаа ингээд хаалгаар оронгуут шал өөр л. Тэгээд замын үдээс гэхдээ бараг алхаад орчиж болно заяа. Эрээн рүү. Жоохон алхаад орчих. Жоохон. Гэтэ заавал яг замын үүд 92-ын хооронд дамждаг тусгай зөвшөөрөлтэй. Нэг 69 69-нүүд байдаг. Тэр ханар нь аймар. Тэр яг тэр нь Бүр аймар хүн түнд гаруу. Тэгэл хоорондоо ингээл зүгээр зогсож нэгнийхээ араас ч бол түс идэл мөргөөл за тоглосон шүү дээ өгш. Аймар аймар. Тэгээд бүр үүрээр ингээд нөгөө нэг аймар урт ингээ урт юу үсч юу гэдэг лээ. Цуваа юм. Цуваа үсч. Тэгээд хамгийн урд байгаа нь илүү үнэтэй заяа. Хойно байгаанууд нь арай хямдхан. А юм хийж багшаа. Тэгээд тэгээ урд байгаа нь илүү эрт түрүүлж байраа авсан нь илүү их мөнгө авна. Хүнээ булаацалдаал. Тэрүүгээр гэхдээ нөгөө нэг хүмүүс банштай цайз авдаг. Тэрэнд аймар гоё авсан. Та чи яваад үзсэн юм? Би бүр өөрөө ч явж үзсэн. Даваа шал өөр хот өгцтэй юм лээ. Тэгэл аймар их мопед нөгөө жижигхэн мотоцикл шиг юм их хүн тэр. Тэгэл энэ тэндгүү. Бай аймар их машинаасаа бараг их байхаа. Нөгөө нэг дээр үед чинь хүн тэрэг гээд хүмүүс тэргийн түрж явдаг байсан шүү дээ. Тэрийг орчин үежүүлээд хүн мотоцикл унаад хойноо юм чиргүүлийн шиг дотор бүхэх хийгээд тэгээ тэрэн дотор такси л гэсэн үг. Гэтэ таксинаас хамаагүй хямдхан. Тэгээ бараг Монгол юм билээ. Эрээ мэрэн бол яг бараг Монгол юм билээ. Өвөр монголчууд дан өвөр монголчууд байдаг учраас. Тэгээ Монгол хүмүүний хэлийг сайн ойлгодог, өөрсдөө ч сайн ярьдаг. Өвөр Нөгөө бараа мараа зарж байгаа хүмүүс нь энд хэдэн төгрөг шүү. Монгол дандаа монголоор ярьдаг. Тэгээ бүр цаашаа бол яг нөгөө нэг үндсэн өөр өөр Хятадын хотууд бол шал өөр юм бэл. Эрээн бол бараг Монгол. Монголчуудад зориулсан хот байхгүй бараг. Тэгээд хятадчууд монголоор ярьж чадсан юм болов уу? Хятадууд чадахгүй. Чаддаг хүмүүс. Яг хятадууд бол чадахгүй. Өвөр монголчууд чинь монголчууд. Өвөр монголчууд одоо бараг хятад үстэй. Хамаг юм дээр. Өвөр Монголын суваг муваг нь устсан юм шүү. Нөгөө нэг Монгол казак үндэстнүүд байдаг шүү дээ. Тэр нарыг тэд нар л яг тэрнтэй л адилхан гэсэн үг. Яг Казахстан шүү дээ уг нь. Гэхдээ Монголд байдаг шүү дээ. Монгол шүү дээ. Яг тэрнтэй л адилхан. Хужаа мужаа тэр хаанаас гаргаж ирсэн бол. Хятадын хужаа гэж. Хужааг нь юу гэсэн ч үг юм. Хятад өөрсдөө аймар дургүй. Жоохон монголчуудын доромжилж хэлдэг л үг болохоор. Хужаа яа. Үхэр монголчууд байдаг шүү дээ. Тэрнтэй л адилхан. Би ихтэй хужаа гэж хэлэх дуртай. Хар арьстай хүмүүсийг л нийга гэдэг шиг л баг хужаа гэхээр уурал. Ууралдаг чимээгүй битгий тэгж хэлээрэй гэж багш нар тэгж хэлсэн шүү дээ. Хятадууд өөрсдөө аймар уурладаг. Тийм нэг хот улс. Өөр юу байцгаана? Ойрд юу үзэх юм? Кино мино. Өө хичээлэхгүй. Хичээл жигдэрж ийн гэж бодсон чинь жигдрээгүй байсан юм шиг. Би жигдэрч байгаа. Саяны шалгалт мэдрүүлсэн. Их хоцорсон юм шиг. Харин тийм ерөөсөө жигдрэхгүй. Тийм бэл. Яг гэтээ корона байгааг бол тэгж аймар хоцрохгүй л байсан байх. Би түмийг хийм дээр аймар муу авсан байхаар гайхсан шүү. Би яагаад муу авч болохгүй гэж. Би томьёонуудаа мэдэхгүй байсан гэж чамд хэлээ үстэй. Тэ? Гүнээ Мөөз хоёр яг адилхан дүнтэй түм Бат хоёр бид хоёр яг адилхан дүнтэй заяа. Гүнээ Мөөз хоёр нөгөө ямар хичээл дээр билээ? Нэг хичээл дээр онцгойгоод адилхан авч авсан шин. Бабуутай нөгөө яг нөө Бат хоёр шүү дээ. Шалгалтын дээр бид хоёр хамт суусан байхгүй юу? Ер нь хамт суугаад байсан. Мөн болдог хүн тэгээ сууж. Суувал ямар ч боломжгүй үдээ. Тэгсэн чинь яа би бүр ингээд ард Мөөз гүнээ хоёр сууж байгаа байхгүй юу? Тэгэл мэдэхгүй юм аа яа даа гэж гээл ингээд сууж байсан. Бабуу араас суулцсан байсан заяа. Би бүр хуулж чадахгүй, яаж хуулахаа ч мэдэхгүй за. Тэгээд хийжсэн чи баба бүжи энэ Чи ихтэй хуулж чаддаггүй юм биш. Ерөөсөө хуулж чаддаггүй. Зүгээр хуулах ямар ч зүгээр ингээл ингээд ингэж мэнгээл зүгээр хараад хийж байгаануудын яг аль байрлал А Б C D гэдгийг мэддэг юм чинь гар нь хаана тэрүүгээр л болж штий. Тэрээс яг хуулах ерөөсөө чадахгүй за юу. За. Хуулах хэцүү. Харин тэг хуулах Баригдчих гэж санагдаад байна. Ерөөсөө санаа зовтой Би нэг удаа гар маань хогш тэр нэг түүх дээр нөгөө шалгалт авсан чинь миний урд талын охин хийцэн байсан байхгүй юу. Тэгсэн чинь цаасан дээр нэг дэд хэдийн хийдэг гэмэт ингээд цаас явуулсан байсан. Нар маань тогш баригдаад тэр өдөр тэгэл тэрнээс хойш ерөөсөө хуулах гэхээр айдаг болчихсон. Нар маань тогш бас чанга багш шүү. Тэгээ чанга багштай сурагчид л сайн л та. Манайх аймар их багш байсан шүү дунд ангид. Аа тийм. Энхтамир багш Солонгос яваад араас нь нөгөө химийн үүрэнтэй багш аваад тэгээ сүүлд англи хэлний Төмөрчөлтэй багш. Тэгэл манай анги жоохон суларчихсан. Багш болохоор угаасаа анги сулардаг гэсэн үнэн юм бэл. Тэгэл өөр болт. Тэгжээт баг карантин хэлсэн. Даваа цэрэн чинь таны анги лөө? Тэ. Аа тийм. Тийм шүү дээ. Эдний ангиас чинь ганцхан сурагч орж ирсэн. Тэр Даваа цэрэн шүү. Өө тийм шүү дээ. Та анги юм. Би Даваа цэрэн танай анги гэсэн гэж бодоод шүү дээ. Үгүй шүү дээ манай анги. Дэлгүүрийг ангиас. Манайхаас одоо аль ангид их орж ирсэн юм бол доо. Манай хуучин Б Түнкагийн анги юу хоёр нийлээд орсон юм шиг лээ. Бас ахиухан байд юм шиг. Манай ангиас Б хоёроос. Би үеийнхэн бүлгүүд гэсэн мэдэхгүй. Хаана ч байдгийг мэдэхгүй. Ангиас гардаг болох. Яа би дэлгүүнийг нэг жаргал хийж жаргалмаа захиад идэж байхгүй юу? Нөгөө бүлэг мэдэх ямар анги юм бэ гэсэн чи Б ч гэлүү Г ч гэлүү нэг юм хэлээл В ч гэлүү. Йоо тэг яг аль нь юм бэ? Б хоёр шайлаад юм шүү дээ. Харин тийм л. Би манай ангид ороод ирсэн. Математикийн тий. Тий. Өсгөө байдаг болов уу? Байгаа. Бидний анги. Манай анги ахиухан банди нартай. Цөөхөн Алтан гэрэл байдаг болов уу? байгаа. Тийм алтан гэрэл. Тэгсэн үс нь аймар гоё. Агийн ус бүр аймар ургацсан шүү дээ. Харин тийм. Гэтэ би ингээ хүрэхгүй ингээ. Чамаас гоё өстэй. Харин тийм ёо наймалцаал. Ингээл хүрээл ингэсэн чинь яасан ч гоё юм. Манай анги хоёр урт үстэй банди нэг шүү дээ. Нөгөөд нь Отгоо тий. Оогийн бүр замбрааг урт. Отгоо гэдэг чинь нөгөө Ганаагийнх нь нөгөөх нь лүү. Манай ангид байсан. Энэ хоёр тэр Отгоо Ганаа хоёр аймар адилхан. Үгүй шүү дээ. Шал өөр. Шал өөр шүү дээ. Өө шал өөр хоёр ертөнц шүү дээ. Хоёр өөр ертөнц. Надад бүр аймар адилхан санагдаа ерөөсөө ялгаж. Өө харьцаж үзэнгүүт хоёр өөр хүн. Оги ч бас даруухан шүү дээ. Отгоо аймар. Ганаа нь машинтай гэлээ. Аа. Ганаа нь машинтай гэлээ, Отгоо нь машинтай гэлээ. Хэзээдээ машинтай явж байгаа. Аа тийм. Гэтэ энэ намайг бүжээ машинтай найз юмстай болмоор байна уу гэж ингэсэн. Чи хэн ингэсэн чинь Ганаа гэж хэлсэн. Танай хойш анги бас хойшоо манчир авчид ирсэн байх шүү дээ. Тэгээд уулзъя гэж чадаар тэгээд би тэр хотод байсан. Тэгэл уулзаал тэг манчир авсан байлээ. Тэр бүр өглөө цуглаад бүр орой намайг нэг талбай дээр 8 гэж гарч ирлээ. Тэгэхэд л таарч ирсэн шүү дээ. Өдөржингөө явлаа гэсэн. Тийм би тэр зүгээр манчир явах гэж хичнээн жил яриад чаддаггүй. Нэг өглөө цуглаад явчихсан юм байлээ шүү дээ. Тэд нар чинь бүр анх хаана байлаа? Номин дээр байж исэн юм билээ. Би нөгөө зэнлигээр харсан чинь. Тэгсэн чинь ингэж байж байгаа л нэг хас чинь манчирт ирсэн. Яа бүр нэг гоё. Нэрээ манчирлуу аялаж үзсэн юм. Үзээгүй. Үзсэн л дээ. Манчирлуу бол явсан л даа гэж. Бүр цэцээгүн лөө ч явсан. Үгүй манчираас Цэцээгүн рүү алхсан зүгээр шүү дээ. Үгүй тийм үгүй Цэцээгүн зүгээр алхацаанаас заяа. Яг ингээ аймар сэтгэл таарсан бүр юм лаг лаг хүмүүстэй. Ямар хүмүүс чи? Чи ямар хүмүүс? Чи бид нар голоод байгаа юм. Юу гараа юм. Голоогүй. Гэтэ надад Цэцээгүн явсан хамгийн сайхан дурсамж нөгөө бэлтгэлийнх нараа явах. Дэлгүүний эдгээр чинь нөгөө нэг өсвөрийн өмчөрөө нэг явлаа. Би байдаггүй. А чи нөгөө хэнтэй явлаа. Энэ сая нөгөө 100 намарч үлээ явсан шүү дээ. Явсан. Явлаа. Явсан шүү дээ. Би тэг яа тэр үнийг би мэдээд юм байна. Йоо би бүр нөгөө нэг ангийнх нараа явлаа танай ангийнхан чинь. Сая уу? Сая ч билүү. Саяхан дадлагын багш байгаад уу? Мэдэхгүй. Дадлагын багш явсан мөлөө? Явсан шүү дээ. Сургуульд байсан багш нар бүгд яваад байсан. Ямар дадлага багш? Эрэгтэй юу, эмэгтэй юу? Эмэгтэй. Мэдээлэл зүйн үү? Үгүй. Матийн өнгөрсөн жил мат 7 мат гэсэн үү? Сая бас байж байгаа юмсан шүү дээ. Аа, дөрөвдүгээр курс юм одоо. Тий. Танай ангийнхан нэг явсан шүү дээ. Намар илүү. Тэр чинь өмнө шүү дээ. Намар бол ангиар хоёр л явж исэн. Юу яриад байгаа юм бэ? Явсан юм уу? Явсан юм аа. Би мэдчих. Тэр өдөр яг Тэлмүүний дээр таарч ирсэн. Тийм үү? Би бүр аймар ой муутай. Дорхноо мартчихна юм аа. Тэгээ тэр өдөр мөнгө дээр явжсан байхгүй гэсэн чинь Тэлмүүнийгээс нэг гуйж байсан. Стэн найз нь амжихгүй, найз нь ядраад энэ харьлаа гэсэн юм байхгүй юу? Тэгвэл саяных юм байна. Тэгэхэд яг дадлагын багштай явчихад ангиар явчихад ирсэн. Аймар алхаад ядарсан байсан. Төвшин заяа чинь танай анги болов уу? Үгүй. Төвшин заяа маяа яваад байсан шүү дээ. Аа, тэдний анги өөр цааталт байж л. Төвшин заяа чинь нөгөө анги шүү дээ. Г 11 ингээ манай өөд сарсан анги. Энд ч тааралгүй хүмүүс цэцээгүн дээр таарал юм. Цаана өнөө байсан. Гэтэ ер нь хоёр давхрынхантай ер нь уулзахгүй дээ. Тэлмэн мэлмэнээс ерөөсөө таардаггүй шүү. Би 9 дугаар ангиас хойш ингэж удаан энийг ч яриагүй гэж. Энэ анхныхан дээр. Би Тэлмүүнээ тал амьдралдаа анх удаа ийм аймар халуун яриа өрнө. Халуун гэж. Халуун яриа ингэж удаан ярих гэж. Йоо, тэгээ ангиас гардаг болохоор би хоёр давхрынхантайгаа ч таардаг шүү дээ. Өөдөөс харсан ангийнхантайгаа л хальт таарна. Тэрнээс коридор мордор цаашаа мэдэхгүй шүү дээ. Эдний бүр нөгөө өргөтгөл дээр нь байдаг болохоор бүр очиж нөгөө таарж марахад бүр хэцүү. Бүр цаашаа. Мухрын хэсгээс. Энэ ядаж энэ нөгөө нэг энэ холхиод идэг жигүүр чи бас арай их хүнтэй шүү дээ. Таарангуут юм. Нанзаа багшийн. Харин тийм Нанзаа багш зүгээр яа нөгөө яг нөгөө завсарлагаан дээр яг анаажинтай уулзах гал Нанзаа багш анги руу орно. Ангийн багш яг уулзах болгон дандаа тэрүүгээр яваад санаа зовоол эцэндээ болоод шууд Нанзаа багш анги руу ороод за уучлаарай уучлаарай. Тэгээ ангийн багш таарлаа гэнгүүт нөгөө хүүхдүүд надаар тоглонгуутаа багшаа хэмжээ юм байна гэж хашгираал ёо өнөөдөр брейк юм гэсэн. Нэг л удаа олсон юм чи. Өмнө нь бас тэгж байсан. Монгол дээр явж байхдаа тэгээ бас нууцчихсан. Би та хоёрыг одоо ямар нэг яа тэгэж боддог байх та хөөрхий. Ангийн багш чи гайгүй юу тэгээд. Гайгүй. Гэхдээ багшаас нууцж байсан болохоор ерөөсөө баригдаж үзээгүй. Баригдаач яавал гэж те бид нар л нэг аймар яагаад гэдэг болохоос. Багш нар Манай багш ингэж шээ. Маш тийм шүү дээ. Охин яаж найрах вэ гинэ? Юу нэ. Тэлмүүнээс сайн мэдэх үү. Би ёстой мэдэхгүй гэж бодлоо. Би ч нэг мэд. Гэтэ Тэлмүүнээр аймар олон охин чаддаг тий. Үгүй. Сайн байгаа. Таныг ингэж ягаа. Юу ч асууч юу. Надад тийм чат ирдэггүй. Ангийн групп дээр л манайхан аймар итгэвтэй чаталдаг болохоор тэн дээр нь л хааяа оруулаад би нэг хүнтэй чаталдаг шүү дээ. Одоо бүр сошиалаас тасарч байгаа юм уу яагаад байгаа. Чи Facebook их ашиглаж гэнэ үү? Эсвэл өөр юу ашиглаж байна? Чи яаж тийм аймар мэдрэмжтэй зураг дартын юм? Тэрнээсээ хуваалцаач. Би бараг чат бичгээс илүү зураг дарах дуртай. Тэгээ тэр бүр аймар мэдрэмжтэй зураг дарчихсан төө. Бид л хэлдэг. Яаж тэгж дардаг байна. Яаж зураг дарах гэхдээ гоё шүү дээ. Ингээл юуны ч хамаагүй байгаль майгал. Тэгэл би ер нь таарсан хүн болгоно. Чи зураг даруулах уу? Даръя. Гүнээтэй дээр саадан дээр таараа. Ингээл гүнээ. Би дандаа утасны кофе унтарлаа чи зураг дараалах уу? Өө даруулъя даруул. Ер нь мэдрэмжтэй. Энэ зургууд гэхдээ Тэлмүүнийг дарсан биш. Тэлмүүнийг дарсан зургнууд байна. Тэлмүүнээ яг өөрийнхөө зургийг өөрөө дарах юм бол аймар гоё. Яаж? Аа, селфи юу? Би бүр гайхалтай шүү дээ ингэж ингэж. Гэхдээ аймар өөрийнхөө зургийг даруулахад яг сэтгэл таарсан зураг чи байхгүй шүү. Азан таараал нэг гоё гарахгүй бол тэгэл. Харин Яг миний нэг сэтгэл таарсан зураг байдаг шүү. Я бү чи ямар нэг юм хэлүүлэр. Ямар нэг юм яриад. Юу яриад байгаа? Тусаач. Түнхэ гэдэг хэддүгээр юм бол? Манай 6. 3 6. 3 6. Ямар анги танад вэ? Хэн багш анги? Манай чөдрөө багш. Аа. Юу юм бол? Танад уу? Нарман багш 6 биш. Оо бараг бах багш нар. Харин тий. Манай харин чөдрөө багш. Хөө тий. Биш ямар бүлэг вэ? Амин бүлэг. Хоо чи юу шүү дээ. Тэгвэл вэ байлгүй. Аа танах. Тий. Аа. Нөгөө Би В Д. Хэн багш? юм билээ. Цэрмаа багш. Цэрмаа багш гэж юу багш? Монгол хэлний хуучин энд байсан. Хөөе, чи дүүгээ харахаар аймар жоохон бацаан юм шиг санагдаж байна. Дүүгээ. Эд нар том болоод байгаа юм шиг. Би л одоо 6 дугаар ангид ийм л байгаагүй л гэж би л өөрөө. Үгүй яг дотроосоо тэгж санагддаг байсан байхгүй. Яг ийм бацаан л байсан байгаа байхгүй яг үнэндээ. Өөрсдөө аймар том болцсон байна гэж төсөөлөд байсан чинь. Тийм л. Нэгдүгээр анги хүүхдүүд аймар том харагддаг гэсэн. Тэгэл манай дүү хичээлээ тарчаал орж ирэнгүүт өдөр болгон багш нарын талаар ярьдаг зөө. Яа, энэ багш чинь ийм юм те, энэ багш чинь ийм юм те гэх. Шинэ болохоор аймар сонирхолтой байдаг юм. Харин тий. Тэгээ нөгөө 6 цаг одоо орж байгаа штэ. 6 жил рүү орж байгаа гэсэн. Тэгээ тэнгууд аймар их хичээл гаргасан штэ. Аймар өлсдөг юм байна. Тэр чаас цайны газар байхгүй. Тэгээ энэ хоол моол өгөхгүй аймар сонин юм те. Хоол өгөхгүй. Манай дүү нөгөө дунд сургуулийнхаа цай өгнө гэсэн чинь. Тэрэнд нь бүр итгэцэн би өгөхгүй гэсэн чинь. Тэгээ чаас гоё даа. Би нэг завсарлагаан ядаж байхгүй юм та би аймар өлсөж байна. Чи их завсарлагаан байлгамаар уу? Байхгүй. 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 Чи ангиас гардаг болохоор болоод ч байгаа юм уу юу ч А байхгүй бас нэ тий. Шууд 5 минут л завсарлагаан байсан би угаасаа гардаггүй гэж. Хүүхдүүд аймар дэлгүүрийн гадаа шалцсан биз. Манайх тийшээ харсан цонхтой болохоор. Би яаж цонхон дээр суудаг аймар их хүүхдүүд. Би нэг гүрээсээр гал өдөр л нэг хүмүүс очиж чаддаггүй бол. Дундуур нь тэд өгч явчихлаа. Эцэг хэвийн шугамд орох юм болоо тий. Юуны хэвийн шугам? Хичээл сургууль. Хэвийн л бол. Хэвийн л болоод байгаа юм шүү. Би хэвийн болж гэж бодож байгаа шүү. Цайны газар ч нэгдэхгүй. За цайны газар гэж таац заа. Заал нээгдсэн. Аа заал. Заал өнөөдөр өнөөдөр нэгдсэн. Өнөөдөр бүх заалууд нээгдсэн. Салаан хөгж юм болоо? Юм болоо? Ганц ордон Өгөөд байгаа юм шүү. Одоо өгөх юм шүү ер нь. Тийм. Салаан хөгшид ордон гэхдээ үнэтэй тийм. Талдаа Цаг гэсэн тийм. Аа. Талдаа Нэрээ 50 мянга цаг нь. Нэрээ 25. Тэгсэн Солонго дээр бараг 25 мянга бүтэн цаг. Харин тийм. Бүтнээр Бүтнээр нь бас. Тэр ЭСҮТ-ийн заал аймар гоё болсон гэсэн. Тийш. ЭСҮТ-ийн аймар гоё. Тийм гоё юм. Аймар гоё. Манайх зун бэлтгэл тэнд ордог гэсэн. Харин бүр мэддэг би мэдчих. Шал засвар хийснээс бас бүр аймар гоё болсон. Аха мөнгө мөнгө нь бүр яг л Бүр нөгөө нэг хотын сур Тийм нэг лаг лаг залуу залуу шүү дээ. Яг тэд нар. Яг тэд нар шиг. Би яг өмнө нөгөө нэг засвар хийхээс өмнө заал авдаг байсан болохоор. Өмнө нь их муухай байсан юм уу? Чи очиж байсан өмнө? Очиж байсан. Манай аав ажиллаж байсан шүү дээ. Би өмнө натнаас очиж байгаагүй. Тэгээд манай аав ажиллаж байсан болохоор аав ажлынх нь байнга заал авдаг байсан байхгүй юу? Тэгээд намайг ирж тоглол гээд тэгээд би байнга очдог байсан. Аа тэгвэл Тэгээд Өөс нь гоё шээ. Гэхдээ засвар хийснийхэн дараа бэлтгэл орох аймар гоё байсан. Харин Танай ахлах дээр бэлтгэл байсан юм. Зундаа зундаа ахлах дээр Солонго Ордон Ордон дээр. Тэгээд хичээлийн үеэр Одоо тэгээ бэлтгэлж орж байгаа юм. Одоо ороогүй байх. Одоо ороогүй. Орохгүй юм. Одоо заал нэгдсэн болохоор Дээр нэгдсэн болохоор. Ингээд ээжийн одоо багш нар нь штэ ингээд заримдаа нөө корона гараагүй байхаас өмнө ингээд багш нар нь ингээд зааланд тоглоно молно гэж тэгээ штэ. Тэгээд л намайг ир гэж тэгдэг байхгүй юу. Тэгэхээр л баахан багш нар дунд ганцаарх. Тэгээд аймар байдаг гэж. Эвгүй юу? Эвгүй шүү. Ахлахад дундаа даа. Дундаад ээж нөө нэг Солонгосоос яг Солонгосоос ирж ирж лөө юу яагаад аймар эвгүй заяа. Яа баахан багш нар дунд ганцаархан сурагч. Яа хэн ч юм уу шүү. Тэгээд багш нар чинь баахан юм асууж. Би асууна гэж мартчих. Чи ямар амьтанд дуртай вэ? Муур. Тийм. Эрвээхэй те. Чи Би ерөөсөн муурнаас яагаад юм аа. Йоо, би мууранд аймар. Би бүр ихтэй 3 ч үлээ 2 мууртай алсан гэж зүудлээ. Тэгээд тэр юм хамгийн миний Муур ч аймар эвгүй шүү байсан. Яагаад ойртож чаддаг. Бүр ийм бүр нөгөө муур чинь төрхөөсөө бүр ийм төрдөг байхгүй аймар жижигхэн заяа. Бараг охноо шиг төрдөг байхгүй юу? Тэгээ аймар хурдан том болдог. Тэгээ бүр яг тийм багаас нь ингээд тэжээчих юм бол ерөөсөө аймар болчихдог. Тийм л. Хүмүүжүүлэх. Тийм. Тэгээ багаас нь ингээд хүмүүжүүлчих юм бол шөнө ойрлж юм байхгүй. Шөнө ойрлолт юм. За угаасаа жоохон байхдаа ойрлдог юм биш. Болсон ч гэсэн. Аймар ойрлдог байсан манай муур. Би анх нэг мууртай болсон чинь аймар орилж чарлдаг байсан. Би эвгүй биш үү чи юм аа гэлээ. Яа, бүр Яг шөнө дунд чарлдаг. Дандаа л шөнө орилдог. Тэг яаж дуугарах вэ? Муур шиг дуугарах. Мяу гэл яаж дуугардаг та. Тэрийг ингээл мяу гэх. Чи ямар амьтанд дуртай? Би амьтанд дургүй гэх. Хүнд дуртай. Энэ нохойнд аймар, нохойноос аймар. За энэ нохой. Би жоохон хоёр Болор заяа нохой шүү дээ. Тэрнээс аймар Би нэг айгаагүй шүү Аймар том. дээ. Тэгээ жоохон байхдаа хоёр удаа нохойнд аймар оруулж исэн болох. Тэрнээсээ хасраад түмээ нохойноос аймар айдаг. Нохой ч ихтэй эвгүй шүү яг тэг дайраад ирэхээр. Дайзан нохой. Шүд ам ангалзаа алгай дайраад ирэхээр чи эвгүй шүү. Хэн ч айх. Тэгээ нохой хөөрхөн шүү дээ. Гөлөг үедээ л. Гөлөг үедээ хөөрхөн. Тэгээ нохой тэжээвэл дасаад хөгшин болсон ч гэсэн хөөрхөн л байдаг байх. Хөөе нэг ийм нэг нохой байдаг шүү дээ. Бүр нэг аймар цэмцгэр за юу. Үсний засалт масалттай яг эмэгтэй нохой за юу. Аймар цэхэнгэж болдог. Нөгөө түүхэлдэг кинонд гардаг шүү дээ. Яг бүрх бүрх за юу. Тэр чинь зүгээр тасаад зүүсэн шүү дээ. Бүрх бүрх үстэй. Би тэр нохойтой л болдог аймар. Тэгэхээр тэр чинь яг үр дээрээ аймар үнэтэй юм бэл. Би судлаад үзсэн. Ерөө нохой авах чаад өргөж авсан л дээ. Яг үйлдвэр нохой мохой Тэр чинь бас арчлаад аймар хэцүү. Тэгээд амархан өвчин тусдаг. Цусны найрсгалж байгаа гэсэн үг шүү дээ. Ийм үзэг. Тэгээд эрлет нохойнууд чинь өвчин идэр тусхан ч гэсэн байгаа гэсэн. Чи амьтан тэжээд үзчихсэн үү? Би бол та хоёроосоо дээр юм байна. Юугаараа дээр юм? Би бол хоёр амьтан тэжээд үзсэн. Үгүй хоёр амьтан биш. Нэг амьтныг хоёр удаа тэжээд үзсэн. Муур. Тэгээ хоёлаа байхгүй. Хоёлаа байхгүй. Тэгэхээр муу л тэжээж юм даа. Туйл яатсан үхсэн юм. Нэг нь байхгүй, нөгөөх нь бас байхгүй. Нэг нь сүүлийнхийг нь саяхан төөрүүлээ хайсан. Төрүүлээ. Өөр тийм. Тий. Ямар аймар юм бэ? Муурчигтай бас олоод ирдэг юм биш. Энэ ирдэм билээ зөө. Яг ингээд өглөө хичээлээс явахаас өмнө би ингээд гаргаад бүр хаа байсан тийш ингээд тавьсан байсан байхгүй юу? Тэнгүүдээ бүр тэр орой зүгээр ингээд юугаа яасан байхгүй юу? Яг цанхны дор ирээд байгаад байсан. Тэнгүүдээ өглөө яг хичээлдээ явах гэсэн чинь хаалгаар орж ирэнгүүтээ гэртээ ороод ирсэн зөө юу. Тэгээд би өглөө өдөр хичээлээ тарж ирэнгүүтээ буцаад бүр хоол авчиж тавьчаад төөрүүлчихээд. Юу аймар. Нэрээ хүмүүс тэгж ядал тийм. За энэ хэсэгт аймар тасалдаад байж магадгүй зүгээр устгаад байгаа шүү гэж. Яа, маргааш танай ангид юу явах юм? Мэдэхгүй би хувиар харахгүй бол мэд. Би яг 7 хоног болгоны нэг дахь хоёр дахь өдөр тэгээд дөрөв дахь өдөр л дуртай. Чи өмсгөндөө вазелин түрхэж үзчихсэн үү? Үгүй. Би ч гэсэн. Юу түрхэж Чи үзчихсэн үү вазелин? Би та арай л түрхсэн шүү дээ. Тэ ургаж байна. Ургасан шүү дээ. Ургасан нь юм уу? Хөмсгөндөө бол түрхэдэггүй цормуусандаа түрх. Вазелин гэж нөгөө тос уу. Тийм. Тэр яа ургуулт юм. Ургуулт гэсэн. Тэгээ ингээ уруул муруултандаа түрхэх юм бол Тийм. Би урууландаа л түрхдэг гэж мэдсэн вазелин чинь. Вазелиныг гарын саван биш юм уу гэж судлаа. Гараа. Сормуусанд яаж түрхэх юм? Харин Нүд рүү ороод хэцүү биш юм. Йоо та нар жижигхэн сормуустай болохоор мэдэхгүй. Харин чи тийм сонсоор. Үгүй ингээд аван штэ авангуутаа ингээл түрхчихдэг байхгүй. Хэцүү биш үү? Хэцүү биш. Нүдэнд харагдаад. Үгүй хэцүү биш. Гайгүй. Ингээд хаар ингээд аймар хүнд орох. Тэгээ сурч штэ. Ингээ орой болгон түрхээл. Зүгээр усны дусал туссан байхад аймар хүнд санагдаад шүү дээ. Нүд мүд рүү би юм тусааж чаддаггүй шүү дээ. Тусаал. Нөгөө нүдний тусаал биш штэ. Тэр ихтэй эвгүй юм бэл нүдэндээ тусах. Эвгүй. Би яаж Нүдний тусаал ингээд. Би ястаа үзэж байгаа. Тэгээд бас яа нэг линз идэв штэ. Тэрийг мэрийг чинь нүдэндээ хийх аймар эвгүй юм бэл. Би нэг өдөр бүгдийг туршиж үзсэн. Өөрөөсөө таарахгүй юм уу? Аа? Өөрөөсөө таарахгүй юм уу? Үгүй нөгөө нэг линз штэ. Зүгээр хийж үзэхгүй нүдэн дотроо улаан өнгөтэй. За. Сая Халлоуины баярын өнөөдөр Гоё юм байна. Гоё. Үгүй яг хийгээд хийх гэж бөөр болсон юм аа. Бүр уйлж муулаа заяа. Уйлаад байгаа. Тийм нүд хоорсоод. Нүд хоошоо. Мэдэг юм тий. Нүдэн дотроо юм хийж чадахгүй байхгүй юу? Тэгэл ингээл байс ингээл ингээл тэгээ ашиг нэг хийсэн чинь бүр заваан харагдаад гэсэн чинь буцаж авах гэж буу болоод. Тэр аймар амархан аваад хийгээд хүмүүс сурч чадсан. Яа. Чи зүгээр сураагүй. Сураагүй болохоор бүр буцаж авах. Ингээл авчихсан юм шиг. Тий. Зүгээр нүдээр ингэж л аваад шүү дээ. Буцаж авах гэж буу юм болоод ээж нь хормцсон чинь ээждээ загнуулаа. Хэрэггүй юм хийж идэв ингэ. Тэг ингээд яг хийцэн байхад зүгээр л юм. Өөр санагдахгүй юм байна. Аймар тэнэг. Улаан. Би тэгэхээр зүгээр линзийг яаж яг энэ хар дээр нь олж тогтоодсон юм мэдэхгүй шин. Зүгээр ингээл хийнгүүт ингээл өөрөө тогтчих юм шиг. Тэг яаж хар дээр нь очиж. Тэгээд яг ингээд харах ингээ өнцөг нь аймар өөр болчихдог бэл. Өнцөгөө. Тий. Шууд улаанаар. Би одоо ингээ гоё харж байгаа шүү дээ. Жоохон ингээ бүрэлдэж. Тий, бүрэлдсэн. Харааны авах юм шиг. Чи харааны хийж чаддаг. Гоёлох юм. Тэгээд нас яг ингээ харахаар улаан өнгөтэй болохоор нэг үгцүү шиг. Тийс чи өнгө өөр тий. Цэнхэр өнгө гоё шиг харагдсан. Чи соёотой юу? Соёо байгаа. Чи. Надад яг энэ хоёр соёо. Тийм аймар биш ч гэсэндээ яг юм шав. Ямар ч ашиггүй юм. Ээ тэнгэр. Яа багшийн гарыг бүр сандарчлаа байхгүй юу? За энийг авахаарай. За яхаа бэ? Хүмүүс ойлгоно үз. Яагаад ингэж яриадсан бэ? Амьдаа багш шүү дээ. Харин бид нэрээ. Яа би их бүр аймар ядарчлаа. Аймар энерги алдаад ярихаар. Та хоёр тэгдэг үү? Тэд юм. Яриа удаан ярьчихаар аймар энерги алдаад. За жоохон чанга ярья. Тэгээ. За та хоёр жоохон юм ярьж би жоохон авраадах юм шиг. Хөөе соёотой байхаар нөө нэг буянтай хүн юу ч хэлээ дээ. Тийм хүн чинь соёотой гэдэг юм дээ. Үгүй зүгээр л соёотой хүн соёотой. Аа надад соёо байхгүй миний бүх шүднүүд тэгшгэн. Би нэг соёо шиг юмтай байсан жоохон байхад юм идсээр дийлэгдээд соёо биш болсон. Миний яг урд талын хоёр шүд нь шүү дээ. Бүр жоохон байхад бүр яг юм туулан шиг байсан гэсэн заяо. Бүр яг туулан шиг. Зургийг нь харсан шүү дээ. Харин тий. Яг ээж чинь сториноос. Харин тий. Тэнгүүтээ нөө машинд явна шүү дээ. Машинд явахаар цонхон дотор ингээл ингээд ингээд байхгүй би. Тэнгүүтээ байг ингээл нөгөө шүднүүд нь ингээд жоохон жоохон унаад идвэс байхгүй миний. Тэгээл хийж жижигхэн болсон гэхгүй. Чи мэдмээр арга юм шүү. Хэд том шүдтэй хүн бол. Би нөгөө жоохон байхад машин ингээл зүгээр ингээд байж ангууд гэнэт ингээл хөдлөнгөөд ингээд сэтэрчдэг байсан байхгүй миний жоохон жоохнороо. Тэгээл миний урлаа гэж одоо жоохон жижигхэн. Тэгэл миний шүд гоё л доо. Чи одоо охинтой үерхээд байгаа юм аа. Гэхэр багш тэгэхээр юу? Яа, харин тий. Манай багш угаасаа дандаа хүн болгоноос тэгж асуудаг. Чи сая 0 руу явж байхдаа юу гэж бодсон? Нэг ч бодоогүй. Бодоогүй юу? Байг буруу юм хийж юм шиг ямар. Түмээ бид хоёр ерөөсөө юм хийдэг гэдэг хүн амьтанд хэлдэггүй шүү дээ. Юм хийж байгаа л гэдэг. Юм хийж байгаа л гэдэг. Ичээд юм аа чи. Яа. Тэгээ багш заяа бараг ойлгосон байх уу? Мөнгөцөл аймар лайк гэдээс харагдчих шүү дээ. Багш яхаа. Тэлмэн аваад юм чи Тэлмэн гэхийг олон сонсох. Аа, Тэлмэн агаа. Аа. Доодынхаа аймар үзэж. Тэгээ би доодынхон дээр нэг харьцдаггүй шүү дээ. Дээдийн эгч нарт аймар од шүү дээ Тэлмэн. Харин тийм юм шиг л. Аа, миний мод дөө. Аа. Яана би хэрэг үдээд одоо би бол танаас одоо нэг насаар дүү штэ. Тийм. Тийм штэ. Бүр би 6 он ахгүй юу? Энэ одоо бүр 6 оны 8 сар заяо. Дөнгөж бараг доод юм шиг. Бараг доод. Доодын доод бараг. Дөнгөж яг 5 нас хүрчингүүтэл дөнгөж 5 нас хүрээл шууд сургуульд орсон заяо 8 сард. 8 сард төрсөн өдөр боллоо. 9 сар 9 сарын 1 боллоо. Хичээлдээ суулаа. Бараг 5 настай сургууль. Харин тийм 5 настай сургуульд орсон. Тэгээ танаас жижигхэн насаараа тэгсэн хэрэв би яг насаараа суусан бол та хоёртой яг ингэ суугаад ярьж байгаа байх юм биш. Чи бид хоёрыг агаа агаа гэж үуч байсан. Бид хоёрыг аймар царайлаг агаа нар гэж хэлсэн. Тэгээд би хүмсгтэй агаа. Нээрээ л хийж байгаа байсан та. Өөр. Тэгэл яг та настай сургуульд сурцсан чинь нэг жил ч гэсэн хожиж байгаа зү. Тэгээ хүмүүс болохоор хүүхдүүдийг эрт сургах нь нэг тийм аймар зөв биш гэдэг юм л шүү дээ. Яг зөв биш. Яг бараг хуучин шиг нь 2 жилээр 8 настай нэгдүгээр анги мангид оруулах нь зөв гэдэг. Тэр их дээр бол. Тэгэхээр чи 10 жил сурна шүү дээ, тий. Тэгэхээр чи нөгөө нэг Монгол сурагч нар гадаадд сурч чадаагүй гэж байгаа байхгүй. Юу яахгүй даа. Би тийм жоохондоо сургуульд сурснаа оюун дээр багш шүү дээ. Манай бага ангийн багш. Манай үеэл эгч гэнэ. <laughs> Манай ээжийн эгч байхгүй юу? Тэгээ заавал тэрний ангид орох гээд тэгэл нэг жил хоцорчих гээд. Харин тийм. Заавал эгчийн ангид сурчих гал тэгэл Таны эгч чинь хэтрээд авч болохгүйсэн үү? Нэг жил. Болохгүйсэн, манай эгч хөгшин байсан. Хөгшин. Декрет. Өөр л хэд. Би бүр нэг дээвэр ядарчжээ. Дөнгөж эхний өдөр юм. Яг иргэний яс сурах юу шиг. Би бол өнөөдөр иргэний яс сурдаг гэсэн яг унтаж л аймар нойр. Яагаад ч юм иргэний ясалтай нойр хүрээд юм. Бясалгал хийн штэ. Гоё штэ. Биш. Тэгэл амар амгалан мэдрээ. Өөрийгөө санагдаа. Өөрийгөө ойлготой штэ. Нөө нэг багш нүдээ аниа за бясалгалаа хийгээ гэдэг штэ. Нөгөө нүдээ аниа зүгээр унтаж штэ лээ. 10 хоногийн чимээгүй бясалгал гэдэг гэж байдаг зөө. Пөө. Юу ч ярихгүй. Юу ч ярихгүй. Юу. Бүр юу ч ярихгүй. 10 хоног. Тэнтэй чүү чүү. Тэгээ Монголд байдаг гэсэн. Ер нь Монголд байдаг. Тэгээ ер нь ихэнх улсад байдаг. Тэгээд тэрэнд явсан хүмүүс яриаг сонсч байсан чинь гоё л юм шиг байл. Гоё биш үү? Чи 10 хоног хүнтэй ярихгүй чадах уу? Чадахгүй. Чи чадах уу? Тэгээ яг цагаад л хичээвэл чадчих магадгүй. Сургууль мургуул дээр яг явдаг үед бол боломжгүй шүү дээ. Багш нар загнуулаад энэ чи одоо яатсан. Эцэг эх рүү залгаа малгаа. Нэр тийм. Хэн ч юм ярихгүй бол тэгэл адилхан л ярихгүй. Ажлын байр мэрэн дээр гараад ирээл учрыг ойлгуулаад. Тэгэж л яах вэ болдгоо л бодлоо л. Чи ямар мэргэжилтэй болох вэ? Би яг Би ч мат физик анги гээл инженер л болох та. Яг юуны инженер гэдэг мэдэхгүй л. Чи бүр хар багасаа л инженер болъё гэж хүсдэг байсан. Эмч болох гэж бодсон. Эмч болъё. Чи эмч болох байсан. Тэгэл мат физик анги руу орсон шүү дээ. Яагаад ч юм 10 дугаар анги. Чи эмчээ бүр больчихсон уу одоо? Гэ тэгээд нөгөө хим биологи дээр нээх аймар дурлж хийдэг байсан болохоор дургүй хичээлүүд болохоор тэгээд яагаад ч юм ангид нь ч орох хүсээгүй. Би ойрд заяа юу яаж байгаа. Нөгөө нэг аялал жуулчлал шүү дээ. Тэрийг аймар сонирхоод байгаа. Юуны юугаар өгöd хичээл хичээл хамаагүй. Англи лүү? Тийм шүү дээ. Хэл л сайн. Хэлээ сайн сураач. Бүр тэр бүр эртээд аялал жуулчлалын нэг юу үзчихгүй юу? Нэг нэвтрүүлэг. Тэгэл нэг аймар хөөрхөн ани байгаа байхгүй юу? Тэр нь би гэж. Өөрийгөө ирээдүйн би гэж. Харин би бараг өөрийгөө төсөөлөөд яг ингээл үүргэвчтэй үүргэвч үүрээд л аймар гоё пүүз өмсөөд. Тэгэл гоё Пүүз. Одоо ч гэсэн пүүз өмсөж байгаа юм шиг үү? Хөл нүцгэн одоо. Уул пүүз ярьж би гоё. Тэгэл яа бүр тэр чиг хараад би бүр өөрийгөө төсөөлөл тэгэл аялал жуулчлал аймар сайн гэсэн. Тэнгүүтээ нөгөө Mongolian Next Top Model гарч байгаа байхгүй одоо. Тэр ингээд мисс болмоор санагдаад гэж. Модель болмоор. Гэнэт модель болж болмоор санагдаад мэдэхгүй. Гэтэ тэр гоё нэвтрүүлэг шүү. Гэтэ аймар модель хүн гэтэ аймар хэцүү юм шиг. Яг урлаг мурлагын чиглэлийн. Яс чанга л. Харин Түмэн чи эдийн засагч те. Би уг нийгэмдээ аягүй дуртай. Анхнаасаа л нийгэмд дуртай гэсэн. Чи тэгээ манай ангид орж ирэхгүй. Танай юу нэ? Мат нийгэм шүү. Мат нийгэм шүү дээ. Аа Матад дургүй. Тэгсэн мөрт өөрөө аймар Мат би тэр хамгийн их тоо олсон ангид. Аймар хэцүү. Би л матад хайртай. Би мат ордгоо нийгэмтэй анги байсан болохоор орох гэсэн. Англи хэл мат шүү дээ. Биш англи хэл нийгэм шүү дээ. Үгүй гэтэ бидний үед англи хэл нийгэм гэдэг юм байгаагүй шүү дээ. Байгаа. Үгүй байгаагүй. Одоо бэ. Үгүй нийгэм англи хэл яг тэр үед би яг нийгэм англи хэлний ангид орно гэж боддог байсан байхгүй юу? За аминдаа багш англи орно гэж боддог гэсэн. Үгүй нийгэм англи хэлний ангид заавал орно гэж ээж гэсэн тэг гэжсэн байхгүй юу? Тэгсэн чинь нийгэм англи хэлний анги байхгүй гэж нэг нь ээжид нэг нь хэлчихсэн билээ зөө. Нийгэм шинэ багш гэж хэлжсэн. Нийгэм англи хэлний анги гардаггүй мардаггүй гэд тэгсэн чинь ээж за тэгвэл нийгэм матаа сонго одоо өөр сонголтгүй. Тэгээд англи хэлнээ сонго гээл. Тэгэл би мат нийгэм анги. Одоо тэгээ нийгэм англи анги байгаа. Бэ шүү дээ. Йоо. Манай нөгөө хуучин ангийнх орсон. Аа. Эцгийнх үү? Тий, тэд нар чинь нийгэм байна л. Тийм. Тий. Өмнө нь шилжиж болох байсан биш тэгвэл. Одоо ч тэгээд хоёрын хооронд нэг хэн жилтэй. Харин Тэгээд гэхдээ нөгөө хоёр сонголтон дээр нийгэм англи болох. Аа, тэгвэл болно ш. Ээш тэгэл оноо шиг. Тэгээ ээжтэй хуваарил бидэхгүй л угаасаа сонгон могон худлаа ах уу. Аа. Өөрөөр хичээл. Яа. Ирэх жил яа гэж бодсон чи? Юу яа ээш Төлөвлөсөн юм байна уу юу? Ер нь хийх юм уу? Аа. Ер нь хийх юм алга та. Хичээлэл хийх та ээштэй жил. Харин тийм. Чам чи. Би ч гэсэн хичээлээ л хий. Хичээлээс өөр гадуурх юм хийх үү чи? Хичээлээ Волейбол волейболоо л хий. Волейболоо л Аав чи намайг явахгүй шүү гэсэн хэрэг. Тийм үү. Дан хичээлдээ. Манай ээж бол дэмжинэ намайг. Тэгээд юу яа чадвал 12-оо төгсөөд чадах юм бол нөгөө нэг муурхай чи хэлчих юм штэ. Тийшээ чадвал орно гэж бодож байгаа бас. Ер нь Монголдо сурахаар бол Волейболын баг юм уу? Ее. Тэгвэл бүр алаа явах юм шиг. Энэ тэндхийн том тэмцээнд яваа. Харин тийм ээ бас тэгэж Тэгээд л бодоод харин яг хэрвээ 12-оо төгсөөд багштай зууралдаж байгаад заавал тэр баг руу орохыг бодно заяа. Бодно гэж Чи гэхдээ өөрөө нөгөө нэг шалгалт хийдэг нөгөө нөөц чи. Аха тэгэнгүүтээ бас их сургуульдаа бас зэрэг сураал. Их сургуульд орохыг л чицрээ. Тэр бол гэхдээ бүр мэрэгжил гэж явахгүй зүгээр хажуугаар нь Хажуугаар нь тий. Манай Монголд тэрний хөгжих юм байхгүй. Тусгай тийм юм байхгүй. Дандаа хажуугаар Яг бүр волейболч гэдэг мэрэгжил. Тийм. байх. Тамирын багш л гэх байх. Байна л. Спортын талын мэрэгжилтэй бол Тийм. Тий. Дасгалжуулагч. Эсвэл шүүгч. Тамирын дээд. Гэтэ тэгээ эцэстээ бүгд л тамирын багш л болдог бол та. Үгүй эцэстээ бүгд аав ээж л болно. Яг үнэн шүү дээ. Өвөө юм байх. Яа тэгэл одоо ингээл хэдүүлээ одоо ингээл өөртөө аймар том болно гэж бодож байгаа шүү дээ. Окей, би л тэгж Би бодохгүй. Би л өөрийгөө аймар том болно гэж бодож байгаа. Яг ингээл мөнгөний үн цэн минь ингээл яг амьдрал Юм дээр ойлгохтойгоо. гарч байгаа юм шиг. Гарахад Юм бэлэн толгоон дээр ирчээл байгаа юм шиг. Би л яг тэгж бодоод байгаа болохоор. Тэр тэгж үнэн л ах л та. Тэгэх юм одоо. Тэгэл одоо та нар өөр өөрсдийгөө л тийж штэ. Аав ээжээрээ одоо тийжэл Тэгээ аав ээж. дууслаа түмээ. Аав ээжээрээ тэжээл гэж дуусаад зөрүүлэл аав ээжээ тийж штэ. Харин тийм. Тэгээ тэтгэврээр нь амьдарчихгүй хүн шиг л явахгүй бол. Аа. Иргэний үнэлгээ авсан мэт. Хүүш аваагүй юм уу? Аваагүй юм. Аваагүй штэ. Хэзээ авах юм? Төсөөсөр хэзээ. Аа? Төрсөөс чинь болчихсон шүү дээ 7 сар. 7 сар. Тэг яаж авахгүй? Тэгэхээр захиалаагүй л. Хөөе торгуул төлдөг шүү дээ. Харин тийм гэсэн. Эртхэн захиал энэ түмэн хүмүүс чинь айхтар. Одоо захиал илүү илүү Хүүхдүүд чинь төрсөн өдөр болцсон бол ер нь ихэвчлэн үнэмлэхтэй биш шүү. Би төрсөн өдөр болдгоо. А болдгоо юм. Болж ил төрсөн өдөр болж ил. Аа одоо наад иргэний үнэлгээ гаргаж байгаа чи. Байна уу? Гоё юм билээ гэдэг хүүхдүүд нэг сүртэй. Том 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 хүн болсон. Би хажууд ганцаараа үнэмлэхгүй. Ангиас мига бид хоёр л үнэмлэхгүй байхаа. Төрсөн өдөр чинь болоогүй юм уу? Би чи 6 оных. Өө тийм шүү дээ. Та нарын дараа дараачлаа. Ер нь захиалахгүй бол. Гэрлээ чи одоо хүртэл аваагүй гэсэн шин. Иргэний үнэлгээ. Болд юм уу? Бүр нэг жил өнгөрчөөд байгаа байхгүй юу? Торгуул худлаа юм уу тэгвэл? Тэгсэн мөртлөө иргэний үнэлгээ аваагүй л байгаа. 3 сар болоод торгуул гээл би чи одоо 11 сар болчих шин. Тэгээ нэг сүртэй мессежээр торгуул моргуулаа төлмөл. Тэгсэн юм. Насаараа иргэний үнэлгээгүй явбал яах вэ? За би муухай гарчжээ гэж. Зүгээр л шүү дээ. Би насаараа иргэний үнэлгээгүй явбал яах вэ? Болохгүй. Чи Монгол улсын иргэн биш болно. Аа. Сүртэй тий. Ингээ Бүртгэлгүй болно. Үхжээж л тэгнэ. Чи Монгол улсын хүн биш, иргэн биш бол. Гэхдээ намайг авахад та Монгол улсын иргэн боллоо гэж хэлээгүй шүү дээ. Тэгд юм уу? Тэгдэг л гэ тэгсэн шүү дээ. Надад хэлээгүй. За мэн иргэнээ нөлч юм байна. Мэ гэж гарцсан гэж мэдээд гарцсан энийг хурдан авахгүй яваа байсан. Би иргэн Удахгүй төрсөн өдөр чинь боллоо. Нэг сард шүү дээ. Нэг сар чинь боллоо шүү дээ. Нэг сарын 24-нд нэг жил хайш шүү дээ гэж. Төрсөн өдөр чинь нэг сарын хэдэнд юм? 21. Минийх. Минийх 8 сарын 5. 100 төсөөд байна тэнэг шүү. Угаасаа ангийнхан маань хүн хэн ч Бүгд хөдөө явсан. Хөдөө. Ганцаархнаа. Чинийх 100 балл юм уу? Тий, энийх бас 100. Минийх хаа 7 сарын 4. Яг 8 сарын 5 дандаа бороо ордог. Гоё. Тэрийг дандаа санадаг. Уг нь ч 100 гоё л доо. Тэгээ хүүхдэх болохоор шал тэнэг байд юм. Хичээл яг хичээлээ намар мамар л гоё. Намар намар. Хамгийн дуртай улирал чи юу вэ? Намар 100. Би чинь дээр намар чи намар дургу гэж тэгээд хавар чи би засвар хэлж чинь сая намар намар намар. Би бол хавар 100. Мал шүү дээ. Би хаварт аймар дургүй. Би ч. Яг нэг дулаан байх нь гоё л байх л даа. Тэрнээс тэгээ шороо тавиад тэнгэр мэнгэр нь тогтворгүй яагаад ч. Би л хавар 102. Охидуудын аяс шиг. Оо ёо ёо. Тэгээд тэг үстэй хаврын тэнгэр шиг ааштай байх шүү. Ой, би хаврын тэнгэр шиг ааштай юм уу? Тийм шүү дээ. За. Тэр яг Би одоо зүгээр шүү. Тийм байна гэж. Надаа өвөл эсвэл зун. Өөр ямар сонголт байхгүй. Түмээ чи юу гэлээ? Дулаахан өвөл гэлээ. Дулаахан өвөл хүйтэн зун. Энэ хоёр. Харин тий. Гэтэ энэ зун хүйтэн зун билээ шүү. Яг тэгж аймар нэг аймар халуун байсан биш. Аа. Тэгээ би цас масан 6 сард байгаа. Би зун шоудаж чадаагүй. Халбай өдөр гарч чадаагүй. Нэг их гараагүй. Яа, түмээ. Яг гараагүй гэж хэлэхээр тэлмүүнээтэй гарч марцсан боллоо. Яг огт гараагүй гэхээр хэцүү байх гэж. Талбай гэтээ намар дөхөөд ирэх 9 сарын 1-нд дөхөөд ирэхээр л хүүхдтэй бол. Тэгэхгүй бол аймар шал өөдөх гунигтай өөдөхөртэй шүү дээ. Гэтэ энэ Тэгээ 100 битэд нөгөө өөртөө яг гарчдаг байсан болохоор гайгүй байсан гэхгүй. Гэтэ яг энэ жилийн зун чинь бараг талбай малбай дээр орхидог хүмүүс гараагүй юм шиг. Байхгүйсэн. Харин тийм. Би яг хотод байсан болохоор мэдэхгүй л юм л та. Нэг гарахгүй байсан. Намайг хаяа гарахад л гарахгүй байсан. Яг хаяа хөдөө яваагүй хүүхдүүд нь найзууд найзуудаараа цуг Төмсдөг хэдэн төмсдөг л. Хаяа бүр хүүхдгүй байдаг. Яг нэг жоохон хүйтэн салхитай байвал хүн байхгүй. Аа. Арай гайгүй нэг намуухан гоё байвал хүүхдүүд нь гарч. Бороотой цастай байсан хэдүүлээ гардаг байсан шүү дээ. Гадна байхгүй юу? За бас тэг одоо оюутан боллоо доо. Яа, харин оюутан болно гэхээр ямар санагдаж байна? Айж. Ямар ч санагдахгүй. Би айж. Би ч гэсэн айж. Тэгэл та нар хагацсан ш түмээ. Тэр ямар баймар бүр хагацаа явах. Ер нь матдаг бах таа. Энэ яг 12 төгстөл яг энэ үргэлжлэх байхаа тий. Йоо. Дараа нь солиод явна шүү. Тэгэл тус тусын амьдрал юм. Яг хоёулаа Монголд ивэл гайгүй байх та гэж. Би хоёр хоёулаа гадаад явах мөрөөдөлтэй. Зорилготой гэж. Хоёулаа гадаад явах мөрөөдөлтэй. Ямар 50 хүн орсон чинь ямар 50 дугаар болчих. Харин 50 ярьж юм. Дундаар багш орж ирсэн гэж тооцол. Мөнгөн зал дээрэл инээсээр байгаа таарч ш. Сайхан инээ штэ. Цоглог штэ. Мөнгөн зал чинь. Нийл эрч хүчний ундаргал юм штэ. Чамд ярихыг хүссэн зүйл байсан уу нээрээ? Яг тэрийг Яг яриад тэрийг гэж бодсон. бодсон байхгүй. Би айгуу дотроо дотогшоогоо болохоор Харин тийм. Юмаа нэг аймар ярьж чаддгүй юм уу? Уг нь аймар гараа гэж бодсон чи хангалттай гарч чадсангүй. Өөрсдийнхөө талаар ярьсаар байгаа л таарлаа. Бүжээ хийгээд. Манай ээж нэрээ Тэлмүүнийг нэрийг мэдэхгүй заяа. Тэлмүүнийг гэхдээ асуусан байхгүй юу? Тэлмүүнийг нэрийг мэдэхгүй. Царайлаг байна гэж. Бэж би өөрөө нөө нэг Тэлмүүнийг нэрийг мэдэхгүй. Танай үед нэг дуулдаг нэг хөөрхөн байна. Хийсэн чинь хэн бэ гэж гэсэн чинь би нөгөө дөлгөөнөө мөлгөөнөө гэж яахгүй юу? Дөлгөөнөө. За. Зүгээр тэгэл хүүхэд шүү дээ. Тэгсэн чинь үгүй гү гү хуучин нөгөө Тамирагийн анги байсан гэхгүй юу? Тэгсэн чинь гэнэт Тэлмүүнийг анги аа тийм ингээд гэсэн байхгүй юу? В 11 В үгүй хуучин В байсан уу гэсэн. Мэдэхгүй байна харин нэг дуулдаг яг доороо нэг дүүтэй. Яг шинэ олдын үе мүү хаа гэсэн чинь ямар юм байд юм бэ гэж Ямар юм гэсэн юм шүү. Ямар танихгүй юм. Тэлмүүнийг мэдэхгүй яаж байхдаа тэгсэн. Тэгсэн чинь яагаад би нөгөө дуулаад ээжийн тухай дуу дуулдаг гэхгүй юу? Тэгэхээр нь би хэн юм болоо гэж бодсон чинь. Гэнэт Тэлмүүнийг бодогдоод тэгэл Тэлмүүний зургийг энэ үү гэсэн чи аа тийм штэ надад чи Тэлмүүний гэдэг юм. Чи аав чи үгүй. Манай аав ээжид бараг бүгд би бирээ таних уу? Харин тийм юм шиг байлээ. Тэгсэн чинь аа тийм штэ Тэлмүүний мөн штэ гэд тэгсэн чинь аа тийм би Тэлмүүний чи аавтай найз байхгүй юу даа. Асуунгуут л ихэнх найзуудыг манай аав ээжийг таньдаг шүү дээ. Аа тэрний хүү юм уу? Тэрний охин юм уу? Харин тийм. Тэгээд энэ ястай хөөрхөн дуулт юм байлээ. Тэгэхээр гоё юм аа гэж. Би яг удаага л ийм зүгээр тийм мэдрэмж авч үзсэн гэж. Тиймээс Чи толгоо ш. Би манай зэрсэн чинь би бүр гайхаад тэгсэн чи манай аав чи хоёр танидаг байсан юм байна. Гоё гоё. Харин гоё тийм. Гэхдээ чинд бол маш даруухан чамаас даруухан учраас <laughs> надад мэндлэхгүй надаас угтаацсан. Шилжчихсэн биз дээ тийм. Шилжчихсэн. Сая энэ 100 талбай дээр таарсан. Би тэгээ бүр хаанаас нүггүй хөөж хичээч юу вэ гэтгсэн. Тэгсэн чинь нам тавиан гэдгээл явдаг. Нөгөө нэг манай дээдийн пүүжийг таних уу? Хөөе хүн амьтны нэр ингэж хэлээ. Үгүй зүгээр пүүжээ штэ. Ямар би бараг харуул танина. Би бараг тэнцэж хамаатан юм шиг байлээ. Хамаатан бараг болчихсон гэж л хэлээчихсэн. Тэгээ нөгөө нэг төсөөлөөгүй хүнтэйгээ Аа за гэж. Төсөөлөөгүй хүнтэйгээ хамаатан гэдгээ мэдээд. Аа ямар гоё. Яа. Юу гоё. Тэгээ бүжээ тэр бүр жоохон байхдаа тааралж хийсэн байж магадгүй юм бол. Харин тийм. Тэгээ аймаг жижигхэн болохоор тэгэл бараг бүгд хоорондоо явсаар хамаатан болно дөө. Харин Тэгээ би аймар биш болохоор хамаатан байдаг юм аа. Тэгээд зам бүрэн бүжээтэй тааралж хийсэн байж магадгүй. Манайх бүрэнгийн хохгүй юу? Манайх бүрэн намайг жоохон байхад байсан. Тийм болохоор бас мэдчихэж магадгүй. Тэгээд тэнд амьдарч байхад тааралж хийсэн байж магадгүй. Тааралж л байсан байх гэж цуг байсан. Аа зүгээр цуг мууг байсан бол тэр бол хотлоо. Таньдаггүй юм байлээ нэг нь ч нэгнээ гэж. Харин Түмээ би Тэлмүүнийг чи яг анх яаж танилцж илаа? Зүгээр Би бол Facebook-ээр л танилцж байсан. Яг тэгж аймар сайн уу тэрээ инээ намайг тэр гэдэг мэддэг. Зүгээр л зүгээр явандаа од хүнийг угаасаа л мэддэг болчих шүү дээ. Манай үеийнхэн ч тэгэл бүгд хоорондоо би нэг мэднэ шүү дээ. Тэгэл нэр явандаа л мэдсэн дээ тий Тэлмүүнийг. Аяндаа мэдчих тийм үү? Тэгэл намайг мэддэггүй хүн байдаггүй шүү дээ. Чи ч угаасаа л он зурлалтай. Хоёр ч од шүү дээ нээрээ. Би од мод биш ээ. Од чи тэнгэрт л байдаг гэж. Од тэнгэрт. Олонний танил. Олонний танил. Од хэд зүгээр манай үе 100 100 хүүхэдтэй. Тэгвэл үедээ олонний танил. Дээддээ ч олонний танил шүү. Сургуультай олонний танил. Олонний танил зурагтаар гард юм аа. Тэгвэл нэр нь дурсагдаж явдаг уу? Инфлюенсер гэж. Яа гэсэн тэр инфлюенсер бид нар би ерөөсөө аймар дургүй гэж. Зарим хүмүүст. Ялангуяа сая сонгуулиар бодлогдсон хүмүүс. Ам гоч. Yes. Вандебо. Чи Вандебо дуртай юу дургүй юу? Дургүй. Миний утсан дээр дуу ч байхгүй. Дээр юу хийж исэн чинь юу гэлээ дуу моо дуу яриадсан шүү дээ. Нанзаа хөшил тэгсэн чинь урдаас нэг намайг биш дээ. Вандебо дээр сонсогдоод би бүр гайхаад юу ярьд юм бэ? Би сонсдоггүй шүү гэл. Би тэр Вандед л дуртай Эбодон дуртай. Миний дэвтэрнүүд чаа бүгд Вандебогийн зураг дээр тэвтрээ заяа. Тэгээ бүгднийх нь нүүрэн дээр стикер наасан шүү дээ. Гэтэ Эбогоос Ванди нарай дээр тий. Харин Яг нэг аймар дургүй. Үгүй би л одоо Дургүй яг бүр аймар дургүй бол биш зүгээр. Эбон гэтэ тэнэг юм лээ. Би бол тийм түшиг. Надад тийм санагдсан. Чи тэр бичлэг үзсэн үү? Ямар бичлэг? Түшиг vs Эбо. Үгүй. Үзээгүй юм уу? Тэр чи өөр аймар болж байна. Хөгшин хөгшин юу юм уу хэлсэн. Яа, Эбо хөгшин биш ээ. Түшиг биш дээ. YouTuber түшиг. За. Тэрийг хөгшин гэдэг. Тэг араасаа хараалтай. Эбого. Үгүй. Үгүй Эбо. Эбо түшгийг. CTS гэдэг нөгөө нэг юу биш үү штэ. Аа за. Тэрний BTS дуу. Дотатай цуг тоглож байгаа. За Дота тоглож байгаад ард нь яасан юм бэл. Одоо бөө юм болоо тэгээд. Үгүй. Болоо дууссан. Түшиг чинь тэгээд өөрөө нь бичлэг хийсэн. Лаг хүн болохоор тэгээд зүгээр эвтэйхэн. За өнөөдөр арай үзье. Түшигийн YouTube дээр. Харин тэгээ. Түшигтэй унадаг. Би CTS дургүй. Чи. Дуртай. Дургүй гэх нь чааш. Гэхдээ Би нэг дуртай Нэг дургүй. дуртай. Тэр Нэг хэлээд амар дуртай зүгээр үздэггүй гэж. Харин нэг дурладаггүй. Хүмүүс амар дуртай ш тий. Харин Манай дүү бүр дуртай. яг хоо характерт нь дуртай хүмүүс байдаг. Манай дүү бүр дандаа үздэг. Яг миний үздэг хүмүүс миний яг сонирхдаг зүйлсийг за та нар Би дандаа хайрын миний сонирхол биш учраас биш. Та нар YouTube-ээс юу үзэх вэ хвчлээ? Би дандаа подкаст. Би подкаст юм уу эсвэл влог. Би дандаа ерөөс тийм танин мэдэх хүн вау гэмээр юм үздэг шүү дээ. Нөө нэг Бараг нөгөө дэлхийд хэдэн секунд амьсгал гаагаагүй болвол яах вэ маах вэ? Тийм амар сонирхолтой санагдав үзээ. Нөгөө хүчил төрөгчгүй 10 секунд болвол Тийм. Тэгээд яах вэ гэнгүүт нөгөө нэг энэ барилга эдрийн тийм дотор хүчил төрөх явуулаад штэ. Хүчил төрөгч дэлхий дээр бүгд алга болох юм бол энэ байшин дээр бүгд нь ороо за юу. За. Тэгэл яг 10 секунд хүчил төрөгчгүй бол хүмүүс бол амьсгалаа тэвчинэ штэ. Тэгээ бусад бүх зүйл бол 10 секунд байхгүй болохоор тэр чигээр нурах учраас хүмүүс аль хэдийн үхнэ. Гэхдээ санаа зов. Хэзээ ч тийм болохгүй. Дэлхийг Би ихтэй чи надад үзүүлсэн шүү. Би дэлхийн бүх хүмүүс нэг дор үсрүүл Тийм. Би бүр тэр ихтэй амар сонирхолтой ороод үзсэн. Харин би бүр сонирхоод нэр тийм ч юм уу гэж бодож бодсон чи. Зүгээр л ийм юм болно. Заримдаа яг өлсөөд за юу. Өлсөөд хоол хийж чадахгүй байгаа үедээ хоол үздэг гэхгүй яа. Хоол үздэг ASMR. Тийм яг Би TikTok-оос бас бүр амар их бичлэгийг татаж аваад орой болгон гүйлгээ. Амар өөрөө плаг хийсэн амар гоё хадж юм аа. Харин тэр үед яг заримдаа ингээ хоол мол хийхээс залхуу хүрнэ шүү Би ASMR Өлсөж юм уу үзэж чаддаггүй шүү дээ. Зарим нь амар дургүй байдаг шүү дээ. Миний шалнаа дээр. Би үнэхээр дургүй шүү дээ. Заваарсан ингээл. Өлсөж байгаа үед гоё байд юм аа. Харин тий. Юм идэх хүсэл төрөөд. Хажууд юм хүн иддэг шүү дээ. Тэгэхэд амар дургуурдаг шүү дээ. Тийм юм дургүй болохоор ASMR-т дургүй. Би л дуртай заримдаа. Тэг бүр амар найшаал исэн юм нэг юм. Яг тийм нөгөө нэг шарсан тахиа ч юм уу. Шажигнадаг юм гоё. Бүр амар нэг тийм цэлцэгнүүр шиг юм бас идээд идэв шүү. Тэгэхээр тэр нь жоохон заваан санагдаад. Слайм нарт би бол амар дургүй. Слайм яа, смайл гэж. Слайм бид нар ингээл дуугаргаж муугаад идэв шүү Би тэр дээ. Амар дургүй. Би л дургүй. Би л дуртай. Тэр чинь бүр амар олон төрж идэв юм шүү дээ. Тэгээд яг нэг үнсэж байгаа юм шиг бараг цаг дуугаргаж ил. Тэр нэг хацар дээр ингээд үнсэж байгаа юм шиг. Тэгүүдээ бас Эсвэл тэгээ нэг чих ухаж мухад л бас. Нөгөө нэг юу гэдэг билээ? Ингээд дараад байдаг. Аа, pop. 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 Тэр бас дажгүй юм шиг үлээ. Яг нөгөө нэг микэн дээр ингээд модоор ингээд ухаад идэв шүү дээ. Яг чихэвчтэй сонсонгууд амар эвгүй ингээ татгалзаад идэв шүү дээ. Тэр эвгүй юм бэл. Аа. Яг түнкэд хэлсэн дээр ядраач байгаа юм шиг. Харин түмэн ингээ ядраад ингээ ядардаг байхгүй лээ. Үгүй гэхдээ ярихаар энерги амар алдаад идэв шүү дээ. Би бүр энийг хийж дуусгаад амар ядарсан дуусч шүү дээ. Би л нэг ядардаггүй. Би л юм идмээр л. Харин тийм тий. Та нар яг одоо юу идмээр вэ? Би уржигдар идэх гээд бэлэн гам авсан гоо тэрийг очиж чанж иднэ. Өө би өчигдөр гам идсэн болохоор сонирхолгүй байна оо. Тэгээ чи одоо юу идмээр вэ? Би юу? Чамайг. Би зүгээр хоол идмээр байна. Ямар хоол? Ямар ч хамаагүй хоол. Их хоол. Би бүр амар гоё пицца идмээр байна. Тэгэхээр би ерөөсөө нэг идэх хүсэл байгаа юм байна. Өглөө ерөөс цай ууж чаддаггүй болохоор. Я өглөө цай уухаа бөөлжчих гэж. Би ер нь өглөө цай ууж идээд сурах хэрэгтэй гэсэн. Ингэ за юу. Би бас яг аав шиг манай аав ингээ өглөө цай уухаар авидаад байхгүй юу? Тэгээд би бас яг аавынхаа тэр занг ингээ дурайцсан. Тэнгүүтээ өглөө орой өглөө биш зөө орой унтахынхаа өмнө зүгийн бал найруулаад өглөө уучих за юу. Тэгэх юм бол гайгүй болох юм бэл. Тэгэл явандаа уугаа сурчих юм бол өглөө болгон цайгаа уух бол. Яана, эний хартаа. Та нар тэгээ өглөө цайгаа ууж сурч байгаарай. Би сая хэл сайлд орсон юм. Нөх хүрэл сөхвэ штэ. Аа Йоо, зөөрсөн. Оросын мэдээгээр харсан биш. Ээ. Үгүй энэ яг дуурайснууд бүгдийг нь Оросын мэдээгээр гарцсан. Хүний өмнөөс ичих шиг Харин ямар юм бэ? Яана. Гэтэ амар сонин те зураг болгоныг бараг дуурайсан байх. Харин тийм ээ. Яаж тэгж байгаа юм бол? Энэ Оросын яг үндэстэн телевиз өгдөн штэ. Бараг тэрүүгээр нь гаргасан юм уу яа. Тийм юм байна. Йоо амар. Нүдний булай гэх. Тэгэл энэ нүд энэ хүний нэр хүнд дээр бид нар Монгол улс оршиж байгаа шүү. Харин тийм. За яг Тэгээ яагаад юм бэ? Гоё. Энэ юм бэл дээ. Аа. Протеин. Протеин. Путин, Путин. За дуусгах уу? За дуус. Аймар удаан юм шүү дээ. 1 цаг 38. Тэлмүүнээ эхэж ормоор санагдвал хэлээрэй за. Би бол нээлттэй. Шууд оруулна. Би аймар олон шалтгаанаас болоод баахан яцаа. Зүгээр би ч гэсэн яг оруулах гэж аймар олон шалтгаанаар хойшлоод байсан шиг. Бид нар чинь тэгээ хүүхдүүд болохоор тэгээ өөр юм. Том хүн байсан бол шууд шийдвэрээ гаргаад за окей. Наан зөндөө юм болж. Тий тэгээд төсөл тавих дуугаа оруулаа за. Би Ямар дуу тавимаар байгаа? За дуу муугаа ч юм уу. За за дуус. За за. За ингээд 22 дугаар дугаар маань Тэлмүүнээ ирж оролцсонд баярлалаа. Тэгээд бид гурвын яриаг Энэ хүртэл сонссон бол баярлалаа. Та нарт үнэхээр их баярлалаа шүү. Бас бид хоёрын хоёулангаар ярьсан. Ирээдүгээс сонсож байгаа хүмүүст урьсанд баярлалаа. Гоё дугаар бай. Гоё юм бэ. Ерөөсө хүнтэй ингэж ярьж байгаагүй юм байна. За тэгээд баярлалаа Тэлмүүнээ. Баярлалаа. Баярлалаа.